Эрхэм үнд үзэгчтэй, эрхэм үндэт наадамчтай. Нартын бууралтоос 800-ыг эдэлсэн өнөртний төвдөө нүүдэлчин Монгол туман намхан жахан хөдөлмөрнийхөө хор бүтэн дээр тусгаар тутамдан баталж хөдөлмөрнийхөө битүү сарын дуураараа дэлхийн талыг дамгаалж төр улсынхаа зүлтэнд бүлэг эрдэнэ мөрөн дээдлэн зүлтэн зэрэгцээ. Дэлгэр зуны 3 сардаан тэн жоттой сайхан нааддаг тэр сайхан нандин уламжлалын дагуу Дорногов аймгийн сайн шинжлэх зохион байгуулагдж буй говийн 5 дугаар ноён удаг Данзан ревчгийн мэдлэмийг хийсний 215 жилийн Дорногов аймаг үүсгэн байгуулагдсны 87 жил засгийн газрын говийн бүсийн хурдан бүртийн урагдааныг Түмний студийн уран бүтээл чамд олон Монголын үндэсний экрон нөлөөстэй хамтран түмэн олон үзэгчтэй авахындан бүрэн эфир нь бичсэн үзүүлэлт бэлэн боллоо. За ингээд Монголын мөрөн спорт вэстинг холбооны санал наашийн дагуу засгийн газрын шийдвэрээр Дорногов аймаг зохион байгуулагдж буй Данзан ревчгийн мэдлэмийг хийсний 215 жилийн говийн бүсийн хурдан бүртийн урагдааны Адуун сүргийн мандаа хурдан азарганы урагдаанд шанд шалга хурдан хөлгөө гарааны зургаар өдөлжээ. За эдэн дотор бол одоо Монгол төрийн хөлс ингээд нааданд айрагддаг дөрүүлдэг азаргаануудаас эхлүүлээд засгийн газрын бүсийн урагдаан болон аймаг сумар нутагтаа тогтмол төрүүлж яригддаг зартай хурдан өмнөхөд олон мөрдсөн байгаа. За тодруулалтын бол одоо улс улсын наадам 5 удаа дөрвөл 5 удаа яригддаг ба Тэнүүн говийн тэргүү хонгор одоо мөрдсөн байгаа харагдаж байна. За мөн одоо хэдний үеийн дээр сүтлэн үрээ Монгол төрийн хөлс ингээд нааданд одоо дөрвөн магнаа дурдж байсан дэмжиг соодлын эрдэнэ болгоны Тэнүүн хонгор одоо мөрдсөн ногоон тэжнэтэй дэлгэсний харагдаж байгааг үзэгчтэй ахын дэлгэн харж байна. За адрагны уралдааны одоо энэ хамгийн наадад яваад ногоон цэцтэй үхэтэй сайхан адаг адраг бол одоо Өвөр хангагийн баян голсмын ангийн алдартай тогоо машин болтын өнөг одоо төмөр үрийн гамзрыг алдартын үеж урдуулдаг Өвөр хангагийн хурж урсам яаж осор хүүгийн бацаахны урдсан дуулга нэртэй адаг адраг байна. За татсан засгийн газрын баруун бүсийн хурдан мөртийн уралдаанд айргаж байсан Гамбаатан арван болтын хурдан хайлан адраг байна. Энэ дэлгэсний харагдаж байгаа цэнхэр өмөтийн үхэтэй хамарцаа хэр адраг бол одоо Төв аймгийн баян голсмын Монгол улсын алдартай Башин нөр бодрохын одоо улсын хөрсөнгөл наадам 1 4 3 айргсан хурдан халдсан адрагных нь 3 дугийн дөл зундын дэштавагийн хурдан хэр адраг байна. Баян голсмын бэрсэнгэл наадам 2 жил дараалан айргсан адраг байгаа. Мөн одоо засгийн газрын зүүн бүсийн хурдан мөртийн уралдаанд 2 жил дараалан 7 дурлаад байгаа. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын жаргалын аваад урчин хөнгөн одоо Архан аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа байж өлсийн хөтгийн бүрэг баатар хурдан гор адраг болоо мөрдсөн байгааг үзэгчтэй авах гарлаа. За ингээд говийн бүсийн хурдан мөртийн уралдааны Адуун сүргийн мандаа хурдан азарганы уралдаан шанд шалга хурдан хөлгүүд төхөөрн юм дом бол одоо гүйцэл сайхан хурж бодрогон мөчийг үзэгчтэй авах гарч байна. За 1803 оны гахай жил өвлийн дунд сарын шинийн 25-ны за шуун шанд гэдэг газар буюу одоогийн Дорногов аймгийн хөвсгөл болон өргөн сумын нутаг Дулдүйлийн ганцгүй болон мэндэлсэн Данзан ревчгийн мэдлэмийг хийсний 215 жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан мөртийн уралдааны Адуун сүргийн мандаа хурдан азраг гарааныхан зурхаагаас хэдхэн мөчийн дараа ирэх гээд бэлэн болжээ. Дорногов аймаг үүсгэн байгуулагдсны 87 жилийн амьдсан гэд наадам энэ их одоо өргөн дэлгэр хоёр наадамтай хамтдсан зохион байгуулагдаж говийн бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан азрагны уралдаан цуургарын хурдан өмнөхөд одоо бүртгүүлээд мөрдсөн байгаа. За мандайлагч одоо дохио өгөхөд бэлэн болсон. За хөрчилөө. Говийн 5 дугаар ноён удаг Дулдүйлийн Данзан ревчгийн мэдлэмийг хийсний 215 жилийн говийн бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан азраг гарааныхан зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж Монгол улсын мандаа байж Архан аймгийн төвшрүүлэг сумын өлзийн хөтгийн бүрэг баатарын хурдан бар азраг нилээ хойхон талд одоо ногоо овцтой үхэтэй гараад ирсэн уншиж байгааг үзэгчтэй ахын харж байна. Энэ дунд одоо тодголон шир өмөттэй үхэтэй хэр азраг бол Дундгов аймгийн хулцмын аймгийн алдартай жаргал сайхны эрдэнэ төгсөй хурдан улс хэр гэдэг азраг гарч ирсэн байна. Дүнгийн гэрийн хурдан уралдаанд 7 турталсан Дундгов аймгийн өндөр шилсмийн аймгийн алдартай Шуураагийн нармантгийн хурдан хэр азраг мөн одоо гараад ирсэн уншиж харагдлаа. За ингээд хурдан азрагны уралдааны хөнгөн дээр Улаанбаатар хотын халаах дүүргийн үеаш Нямаагийн Батултын хурдан хонгор азраг гарч хөнгөлсөн бол Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт үеаш Ядмын Батулцын үеж урдуулдаг Мөнхган сумын үеаш Алцхын хурдан хэр азраг ам үзүүн дээр. За Төв аймгийн баян сумын Монгол улсын мандаа үеаш Хингэргийн зүг цаахны хурдан хэр азраг хар азраг хоёр нь хоёулан одоо гараад ирсэн уншилж байгаа бол ногоон цэцтэй үхэтэй сайхан зээрд азраг 20 дугаар зууны тод мандаа үеаш хөдөлмөрийн баатар Данзан нэмийн даваа хүүгийн унган адуу Өвөр аймгийн 10 хэр сумын аймгийн алдарт үеаш Сэнгээгийн Мямзрунгийн хурдан зээрд азраг гарч ирсэн уншиллаа. Дөрөв дээр гараад ирсэн зээрд азраг өнгөрсөн жилийн Марн нуурын бүсийн уралдаанд тархин сайхан уралдаад байсан 6 настай авчиг азраг байгаа. За ингээд үзүүрийн 5 азрагны одоо 4 нь одоо харийнхаа азрагнаас жаахан зэрэгхэн болсон байгаа. 5 дээр бол одоо Төв аймгийн баян сумын Монгол улсын мандаа байж Хингэргийн зүг цаахны хурдан хар халдсан азраг нь гараад ирсэн бол хэр азраг нь аман хүзүүн дээр гарч ирсэн байна. Араас энэ өмнөг аймгийн мандаа сумын аймгийн алдарт байж аймгийн зан Сугрын Батбаярын хурдан соёолын загал азраг аймгийнхан мэрзэнгэл наадны өнөөжил хол дөрүүлсэн байгаа. Шүтлэн үрээ засгийн газрын говийн бүсийн хурдан мөртийн уралдаанд мөн одоо харагдаж байсан. Наадлаар ногоон овцтой үхэтэй сайхан зээрд азраг бол Төв аймгийн баян цагаан сумын Монгол улсын алдарт бай даваа хүүгийн баян мөртийн хурдан тавьдар азраг байна. За мөрний хүүхдүүд одоо ингээ хоорондоо бол одоо тодолдож болохгүй байгаамаа. Энийг бол одоо манай үеч хүүхдүүдтэй бол одоо захиж хэлж явах хэрэгтэй байгаа юм. За ингээ говийн бүсийн хурдан мөртийн уралдааны адрагны уралдааны үзүүрийн 5 азрагыг одоо үзэгчтэй авахынд харуулж ирэхэд өмнөг аймгийн мандаа сумын аймгийн алдарт бай Сугрын Батбаярын хурдан загал азраг гарч ирээ хөтөлсөн.
За наатар нь одоо Төвангийн баян цаан сумын Монгол улсын алдарт яаж даваа хүүгийн баян батын хурдан завтраас гарч хөвшүүлдэж байна. Мөн одоо тэдний унган атуу Өрөнгө аймгийн 12 сумын Сэнгийн Мямдорч Ямсрынгийн хурдан дээр дасраг гараад ирсэн уршилж байгаа. Цээжнэтээ сайхан хараасраг орж ирлээ. Орон аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Гомсрынгийн мөнгө төвшингийн буян ишгийн хурдан хараасраг орж ирсэн байна. Ядмын Батүлцийн алдартын өжөртүүлдэг алцгийн хурдан хараасраг байгаа. Хамгийн ард талд нь Дунд аймгийн хул сумын Монгол улсын хамгийн залуу алдарт яаж баяр сайхны лав гүчрийн хурдан хүрэн газраг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. Цэнхэр хувцастай хүүхэдтэй зээр дасрагаас одоо тэр хийн дээр хоёр азганы наадалт нь байна. Тэр бол одоо Дорногов аймгийн Өргөн сумын яаж хартсын Дүмбатын хурдан зээр дасраг гараад ирсэн уршилдаа. Мөн одоо Баян хонгор аймгийн Галуу сумын яаж дэлгэр сайхны хурдан хонгор буурал гэж өнгөрсөн жил соёолын азраг Монгол төрийн хөрцөнгөд наатам 6 турталж юусан дөр буурал азраг нэлээд дээгүүрхэн гарч ирсэн байна. Энэ хэдэн азрагны хамгийн наадлаар нь Төв аймгийн Баян зөв сумын яаж зундын дэштавагийн хурдан хамрацсан хэр азраг гарч ирсэн бол шар хувцастай хүүхэдтэй хэр азрагын Баян цагаан сумын яаж Хишгэн Бэйрутын хурдан хэр азраг гарч ирсэн байна. За мөн одоо Говьсөнбөр аймгийн Баян дал сумын аймгийн алдарт яаж Батнасангийн Нэмсрэнгийн хурдан соёолын хонгор азраг сая харагдаад өнгөрлөө. За ингээд азрагны уралдааны дунд том дөрөн дээр яваад азрагнуудыг үзэгчтэй охинд харуулхад за Хинтээ аймгийн Баян утга сумын бэрзэнгэл наадам төрүүлсэн Хинтээ аймгийн Баян утга сумын Данзаны Мимгүүрийн хурдан шарга газар гараад ирсэн уршилж байгаа. Өнгөн дээр нь өнөө жил Сэргэлэн сумын бэрзэнгэл наадам намаа үзүүлээд төв төмний зэнгэл баяр наадам дархин дурлаад өсөн Төв аймгийн зүүн мод сумын Самдаг нэмийн жиргас сайхны хурдан зэгэд азраг энэ хэдэн азрагны өнгөн дээр гарч ирсэн уршиллаа. За одоо өөртөө үзүүрийнхээ азрагнуудыг дахиад одоо сайхан харуулъя. Ингээд Атун сүргийн мандаа хурдан азрагны уралдаанд газар газраас сууларсан 120 хурдан дүмнэгүүд одоо зурхай дээрээс зэрэг сайхан иргсэн 22 номертой марцсан сайхан шар газар одоо энэ хэдэн азрагны хамгийн наадалтанд гараад ирсэн уршилж байгааг одоо үзэгчтэй охин харлаа. За ингээд мөн одоо Төв аймгийн Баян сумын Дорцонгийн мөнгө цугийн хурдан хэр азраг гараад ирсэн бол Тэнүү хонгор түүний ард тал дээр гарч ирсэн байна. Төрийн хөрзөнгөд наадам шүтлэн дөрүүлж байсан. Тэнүү хонгор азраг гараад ирсэн. Энэ хэдэн азрагныхын өнгөн дээр шүтлэн улсын хөрзөнгөд наадам аман хүзүүн дурдж байсан. Дундгой аймгийн хул сумын аймгийн алдарт бие жаргал сайхны Эрдэнэ төгсгийн хурдан улсын хэр азраг байна. Ард тал дээр ногоон цэжнэтэй хар азраг бол одоо Дундгой аймгийн Сайн цагаан сумын аймгийн алдарт бие Адигийн мөнгөний хурдан хар азраг байна. Энэ дэлгэцний харагдаад өнгөрсөн хул азраг бол одоо Дорногов аймгийн хөвсгөл сумын яаж Эрдэнэ нутгийн хурдан хул азраг байгаа харагдлаа. За мөн одоо Тодногоон зэжнэтэй сайхан зэр дүүрэл азрагныг одоо гараад ирсэн уршилж харагдаж байна. Энэ бол одоо Дорногов аймгийн Өргөн сумын яаж Содон нөрчийн хурдан буурал азраг гараад ирсэн бол Өргөн сумын яаж Хартсын Дүмбатын хурдан зэр азраг энэ одоо гурван азрагны өнгөн дээр сайхан байна. Шуурагийн Нармандчийн хурдан хэр азраг дээр хамгийн заадлаар нь уршилж байгаа. Өнгөрсөн жил Говьсөнбөр аймгийн Бэрийн наатанд төрүүлж өссөн өнөө жил Дүнжин гарвын хурд уралдаанд долоод урдалсан азраг байгаа. Тодулаан ширвцтай хүүхэдтэй хонгор азраг бол одоо Говьалтай аймгийн Баян улсын аймгийн алдарт бие Савжмын Бачргалын хурдан хонгор азраг Засгийн газрын мөрөн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүнд хурдалж байсан хурдан азраг байгаа. Сэнгийн Мямдрынгийн хурдан засагны наадлаар өнгөрсөн жилийн Монгол төрийн хөрзөнгөл нааданд азрагын соёолын араас туулж ирээ 6 турталж байсан Баян хонгор аймгийн Галуу сумын яаж дэлгэр сайхны даваа дурчийн хурдан хул азрагыг аймгийн алдарт бие дэмжиг цоотлын хэр боловч хурдуулж байгаа үзүүрийн хэдэн азрагнаар гараад ирсэн байна. За өнгөний хэдэн азрагны хамгийн ард талд нь цээжнэтэй сайхан шарга азраг гараад ирсэн Говьсөнбөр аймгийн бэрзэнгэл наадамд түрүү магнад хурдалсан Дундгов аймгийн Баян жаргалан сумын яаж Самплин Сүхбаатарын хурдан шарга халдсан азраг гарч иржээ. 295 номертой мөрцөн ногоон хувцастай хүүхэдтэй сайхан зэр азраг бол Төв аймгийн Баян цагаан сумын Монгол улсын алдарт бие даваа хүүгийн Баян батын хурдан завтар азраг байгаа. За ингээд азрагны уралдааны өнгөн дээр Дундгов аймгийн хул сумын Монгол улсын алдарт бие баяр сайхны лав гүчрийн хурдан Баавар хүрэн гэдэг азраг гарч ирээ хөтөлжээ. Урьдчилан жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүнд хурдалсан юм одоо хурдан азраг байгаа. Соёолын үрээ Дүнжин гарвын хурд уралдаанд мөн одоо харигдсан. За өөрийнх нь одоо Говьшингийн нэшийн нааданд хоёр дөрүүлсэн хурдан хүрэн азрагныхын төлийн байгаамаа. Монгол төрийн хөрзөнгөл нааданд хязгаарлан дөрүүлсэн хурдан хүрэн үрээнийх нь одоо төрсөн ахын байгаа. Ах トゥ олон өрнүүдийн одоо хамгийн том нь өнөөдрийн хөрзөнгөл наадмыг гарч ирээ сайхан хөтөлсөн байна. Аман хүзүүн дээр Өмнөг аймгийн Мандаа сумын аймгийн алдарт бие аймгийн цаа Сугрын Батбэрийн хурдан загад азраг бол Дорногов аймгийн Сайхан Дулаан сумын Хэргуугаар нутагтай Монгол улсын алдарт бие Хүчрийн Жимбал агсны Атун сүргийн өгшөлтэй юм одоо хурдан азраг байгаа. За хайргийн гурав дээр Төв аймгийн Баян сумын Монгол улсын Мандаа байж Хингэргийн зүг цаахны хурдан хэр азраг гараад ирсэн бол хар азраг нь мөн одоо гараад ирсэн. Хамгийн наадлаар нь одоо өсгөөцгөө хар азраг үржтэй байгаа Дорногов аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт бие Гомсрынгийн мөнгө төвшингийн буян ишгийн хурдан хар азраг гарч ирсэн. Хэдэн хоногийн өмнө Дорногов аймгийн Далан Жирлэн сумын зохион байгуулагдсан аймгийн хоёрын хурдан мөрдийн уралдаанд аман хүзүүнд хурдалчаад ахгүйгээр уралдаж байгаа 6 настай хавчиг азраг юм байгаа юм. За цаа талд нь одоо Дундгов аймгийн Баян жаргалан сумын Самплин Сүхбаатарын хурдан шар халдсан азраг гараад ирсэн. Ингээд өнөөдрийн хөрзөнгөл наадмын Атун сүргийн мандаа хурдан азрагны уралдааны үзүүрийн 6 азраг арийнхаа азрагнаас жаахан одоо зэрэгхэн болсон байгаа. За Дундгов аймгийн хул сумын Монгол улсын хамгийн залуу алдарт бие яаж баяр сайхны лав гүчрийн өөрийн унган хэлтэй жонжин намхтай хурдан хүрэн азраг Оюун догшин удаг дулдуутын дандан харивжаагийн мэндэлсний 215 жилийн засгийн газрын оюун бүсийн хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааныг одоо хөтлөө гараад ирсэн. Өмнөг аймгийн Бэрзэнгэл нааданд өнөө жил одоо төмний ихийн алтан жолоо оргуулсан Сугрын Батбэрийн загал азраг одоо ард тал дээр нь байгаа. За даваа хүүгийн Баян батын хурдан завдар азраг ард тал дээр нь аймгийн алдарт бие дэмжиг цоотлын хэр болтын үе хурдлуулж байгаа. Модны дэлгэрийн хурдан хонгор буурал азраг гараад ирсэн уршилж байгаа. Өмнөг аймгийн Баян овоо сумын яаж данзан дөржин төвшин дөрийн дээр азраг мөн одоо гарч ирсэн байна. Говьалтай аймгийн Баян овоо сумын Тулгавтан Бачиргалын хурдан хонгор азраг арын хэдэн азрагных нь өнгөн дээр байгаа харагдав.
харагдана. Энэ дэлгэсний харагдаж байгаа хэр азраг бол одоо Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт бияж Жаргал сайхны эрдэнэ төгсгийн хурдан улс хэр азрага. Сайн цагаан сумын аймгийн алдарт бияж Адигийн мөнгөөрийн хурдан хараазар түүнийг нь одоо ард алдар гарч ирсэн бол энэ хэдэн азрагны хамгийн ард алд нь шүтлэн үрээ төрийн хөрсөнгөл наатан дөрүүлээд хов шингэд дөрүүлээд уяшны холбооны 20 жилийн мөн одоо харагдаж байсан дэмчиг цоотлын эрдэнэ улганы Тэнэн хонгор гэдэг одоо азраг гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хахан харлаа. За Архан аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа байж Өлзий утгийн Бүрбаатын хурдан бар азраг мөн одоо гарч ирсэн байна. Өвөрхан аймгийн Уян сумын аймгийн алдарт бияж Ганбаатарын одоо ариун болтын хурдан хайлан азраг гарч ирсэн Дорн аймгийн жой болсон сумын Бүрнэгийн унхан одоо байгаа. Тэнэн говийн дэргүү хонгор азраг энэ одоо цаатлын хэдэн азрагны өнгөн дээр шар цэжнэтэй гарч ирсэн байна. Дааган цагаас хойш улс улсын наадам 5 удаа дөрвөл 5 удаа харагдаад байгаа. Цуутай хурдан нумыг өнөөдөр 30 хэдийн бүрэн дээр гарч ирсэн уршилж байгаа. Хишгэн бэр утын хурдан хэр азраг сая удаа харагдаад өнгөрлөө. Говьшингийн хурд уралдаанд аяр идэж байсан. Хүрээ замдан шиг наадам түрүүлж өсөн юм одоо хурдан азраг гэдгийг үзэгчтэй охин бол одоо андахгүй сайн мэднэ. За ингээд дунд том бүрэн дээр яваад байгаа азрагнуудыг харуулад эргээд үлдүүрийн азрагнуудыг харуулнаа. Дундгой аймгийн Хулцмын аймгийн алдарт бие дэмчиг зоодлын гэр болтын тэргүү хонгор гэдэг азраг бол одоо энэ арын хэдэн азрагныхан дээр ард талд шар цэжнэтэй хамгийн цаадлаар нь уршилж байгааг үзэгчтэй охин харж байна. Өвөрхан аймгийн Уян сумын аймгийн алдарт бие Ганбаатарын ариун болтын хурдан хайлан азраг одоо засгийн газрын баруун болтын хурдан бартын уралдаанд хоёр харагдаад байгаа хурдан азраг энэ одоо Монгол улсын тулмалтай байж Гаваагийн Батхүүгийн Ганбатын хурдан хул азраг өнгөрсөн жил 10 хэрийн бүсийн уралдаанд харагдж байсан тэр одоо гараад ирсэн байгаа харагдаж байна. Өнөө жил Төв аймгийн Мэрзэнгэл нааданд харагдсан Нуруусан буугийн Батултын хөвшөрлөлтөг хурдан хийрэлцэн азраг бас одоо гараад ирсэн. Энэ бол одоо Максийн ах トゥ хоёр тулмаллагийн адуун сүргийн өгшөлтөй ийм одоо хурдан азраг байгаа. За ингээд арын азрагнуудыг одоо сайхан харуулсан өнгөний азрагнуудыг үзэгчтэй охиндоо ахаад харуулна. Энэ хамгийн наадлаар нь одоо Дорногой аймгийн өргөн сумын үеаш Баттөгцийн хурдан зээл азраг гараад ирсэн байна. Дорногой аймгийн өргөн сумын үеаш Баттөгцийн хурдан зээл азраг одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй охин харлаа. За арын хэдэн азрагныхын өнгөн дээр тод улаан шир цамцтай хөвгөтэй хул азраг гараад ирсэн. Энэ бол одоо Багнуур дүүргийн үеаш Элбэг сайхны хурдан хул азраг ус одоо гараад ирсэн уршилж байна. Өлзий утгийн Бүрбаатар мандагийн хурдан бар азраг арын хэдэн азрагны өнгөн дээр цэжнэтэй хэр азраг бол одоо Дундгой аймгийн өндөр шил сумын Шуурагийн нарамдгийн хурдан хэр азраг байгаа. За Жаргал сайхны эрдэнэ төгсгийн улс хэр азраг байгаа бол цагаан цамцтай хөвгөтэй сайхан хэр азраг гарсан цагаас эхэл дархин дурлаад байгаа. Сүхбаатар аймгийн Мөнхтан сумын аймгийн алдарт бияж Ядмын Батүлцийн үеж хурлуулдаг Алт сүхийн хурдан хэр азраг өнөө жил Мөнхтан сумын Мэрзэнгэл нааданд харагдсан хурдан азраг. Говьвалтай аймгийн Баян улс сумын аймгийн алдарт бияж Лавжгийн мачралын хурдан хонгор азраг одоо Алт сүхийн хурдан хэр азрагны өнгөн дээр байгаа. Дундгой аймгийн Сайн цагаан сумын аймгийн алдарт бияж Адигийн мөнгөөрийн хурдан хар азраг одоо гараад ирсэн уршилж байгаа. Цаад алтан дэмчиг зоодлын эрдэнэ улганы Тэнэн хонгор гэдэг азраг одоо гараад ирсэн байна. За энэ хэдэн азрагныхын өнгөн дээр Өмнөг аймгийн Баян улсын аймгийн алдарт бияж Дандан дөржин төвшин дөрийн хурдан зээл азраг гараад ирсэн байна. Ард тал дээр нь Хөв аймгийн Баян цагаан сумын Монгол улсын алдарт бияж Даваа хүүгийн Баян бутын хурдан завдар азраг байна. Цаад алтан одоо дархин дурлаад байсан Налахын Батултын хурдан хонгор азраг байгаа харагдлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хар азраг бол одоо Төв аймгийн Баян сумын Монгол улсын мандаа байж Хингэргийн зүг цаахны хурдан хар алдсан азрага Милийн дархан хэмдэлтаа марцсан хар алдсан азраг өнөөдөр үзүүрийн 6 азрагны ард талаар гараад ирсэн уршилж байгаа. Дорногой аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт бияж Гомзрунгийн мөнх төвшингийн буян ишгийн хурдан авчиг 6 настай хар азраг хамгийн ард талд нь байна. Айргийн нутгаар 145 номертой морцсон Төв аймгийн Баян сумын Монгол улсын мандаа байж Хингэргийн зүг цаахны хурдан хэр азраг гараад ирсэн бол дөрөв дээр одоо сайхан хүрэн азраг гарч иржээ. Энэ бол одоо Төв аймгийн Сэргэлэн сумын Монгол улсын мандаа байж Ононгийн Батөлгийн үеж хурлуулж байгаа. Төв аймгийн Сэргэлэн сумын бияж Ишийн Өлзий утгийн хурдан зээл азраг байна. Ишийн Өлзий утг гэдэг үеж өнгөрсөн жил улсын хөрсөнгөд нааданд халдсан дагаа айргийн давд дурдуулсан байгаа. Дундгой аймгийн Баян Жаргалан сумын Сүхбаатарын шар галзсан азрагны өнгөн дээр аймгийн алдарт бияж дэмчиг зоодлын эр болтын үеж хурлуулж байгаа. Дорн аймгийн Хэрлэн сумын аймгийн алдарт бияж Сэрэнживийн Эрдэнэ зүгтийн унаган одоо Баян хонгор аймгийн галууд сумын Дэлгэр сайхны даваа дурчийн хурдан хул буурал азраг гараад ирсэн. Өнгөрсөн жил Монгол дөрийн хөрсөнгөд нааданд Дундгой аймгийн Дэрэн сумын Шарын Өлзий гэдэг залуу үеж ирээд 6 дурдуулж байсан. Атрын 40 жилийн төрүүлгэж байсан ийм одоо хурдан азраг байгаа. Өнгөн дээр нь Дорногой аймгийн Сайхан Дулаан сумын Монгол улсын алдарт бияж Хужрын Жимбал агсны адуун сүргийн өгшөлтөй Өмнөг аймгийн Мандаа сумын аймгийн алдарт бияж аймгийн зан Сугрын Батбаяны хурдан загад азраг гарч ирсэн. Шүтлэн үрээ Өмнөг аймгийн Цогцын сумын зохион байгуулагдсан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрагдж өссөн. Өнөө жил азраган соёлон Өмнөг аймгийнхан Мэрзэнгэл нааданд хол дөрүүлсэн юм одоо хурдан үрээ байгаа. За ингээд нас ихад одоо азрагтай уралдсан. За ингээд азрагны уралдааны өнгөн дээр бол одоо дуу хуурайрын найргийн өлгийн нутаг болсон Дундгой аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт бияж Баяр сайхны лавгочрын хурдан хүрэн азраг одоо нэлээд сайхан зэрэгтэн гарч ирээ хөдөлжээ. За хүрэн азраг бол одоо Төв аймгийн Баян өнжүүл сумын Монгол улсын алдарт бияж Сэрэншин Жимбал сүрэнгийн алтан азраг болсон хурдан хандгай хүрэн азрагны төл эцэгтэй ийм одоо хурдан сайхан дүмнэх. Соёлын үрээ дүнжин гарбын хурд уралдаанд харагдаад 7 насны хавчиг азраг бол одоо засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хөтөлсөөр угаад одоо ам хүзүүн дурталж байсан.
байсан ийм одоо зартайхан зархан хурдан дүмнэх байгаа. За их талтан бол одоо Төв аймгийн Баянзаан сумын Бавуушган хатан сүргийн өгшөл ордог хурдан хүрэн газраа Дорногов аймаг зохион байгуулагдаж буй говийн 5 дугаар ноён удаг Данзан ревжигийн мэлмиг эсний 215 жилийн Дорногов аймаг үүсгэн байгуулагдсны 87 жил Засын газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны азарганы уралдааныг одоо холхон сайхан газраа өдөлсөн байна. Хүрэн хамбан зүстэй хурдан хүрэн газар өнөөдрийг хөрсөн гэл наадмын сүү хөргөрийн хурдан дүмэн эхүүдийг зурхай дээрээсэн одоо мэдэн зэрэгтэн одоо сайхан өдөө гараад ирсэн өнгөн дээр ангарч ирээд уйлдэрсэн байгааг бол одоо үзэгч та харж байгаа. За Дундгов аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт туяаш баяр сайхны лав хүчээр бол одоо 27хон наснда Монгол руу их хөрсөн гэл нааданд өөрийн унаган хэлтэй жонжин дамгтай энэ хүрэн газрынхаа төрсөн дүү хүрэн хязаалан одоо төр төрүүлгэж байсан юм одоо залуухан уяачаа Монгол улсын хамгийн залуу алдарт туяач юм байгаа. Өчигдөр одоо эрдээ дээд насны мөрдийн уралдаанд бор адаргаан одоо дөрүүлгээд хул адаргаан айрыг дүүлсэн мөн одоо эрдээ дунд насны мөрдийн уралдаанаас айрыг амссан ийм одоо сайхан наадаж байгаа залуу арын гурван газрынхын өнгөн дээр Өмнөг аймгийн Мандай сумын аймгийн алдарт туяач Сугрын Батбаярын хурдан цагаат алдар гараад ирсэн уршилж байгаа Дундгов аймгийн Хулц сумын аймгийн алдарт туяач Дэмжиг цоотлын хэрүүлтийн үеж хурлуулж байгаа Баян хонгор аймгийн Галуу сумын Дэлгэр сайхны даваа дурчийн хурдан хул буурал азраг хавчиг 6 настай азраг байгаа. Загал азраг 7 настай азраг байгаа. За мөн одоо Монгол улсын тод Мандай яж Хононгийн Батбаярын үеж хурлуулж байгаа Төв аймгийн Зэрэглэн сумын яж Ишийн өлзийн хотгийн хурдан зээр азраг одоо гараад ирсэн мөн 6 настай хавчиг азраг юм байгаамаа. За ер нь одоо итэрхэн сайхан азрагнууд гарч ирээд одоо өнгөлж уралдаж байгааг одоо үзэгч та хэн харж байгаа. За өнгөлөөд байгаа одоо баяр сайхны лав хүчрийн Баавар хүрэн гэдэг азраг бол одоо 14 оны одоо азрагын соёлон гэдэг чинь за өнөө жил одоо 8 9 настай болчихж байгаа азраг юм болоо да. За ингээд хүрэн азраг бол одоо хөтөлсөн аваарай. За үүжирсэн байгаа арийнхын азрагнууд ирэхэд хуламж явах юм даа. Хуламж агтдаггүй азрагда хоёр чихэн хатгаж аваад одоо өгшөлдөг азраг юм байгаа юм. Өнөөдрийн нааданд арийнхын гурван азраг тохонгод одоо жоохон хуламж хийгээд одоо ахиж байгааг үзэгч та охин харлаа. За ингээд өнгөний дөрвөн азраг өнөөдрийн нааданд одоо тунчиг холсарлсан байгаа. Дорногов аймаг үүсгэн байгуулагдсны 87 жилийн соён гэгэрүүлэгч говийн догшин ноён удаг Дулдуутын Данзан арвижаагийн мэлмэг эснээ 215 жилийн Засын газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны үзүүрийн дөрвөн азрагыг үзэгч та охин харж байгаа. За ингээд өнгөн дөрөн бол одоо Дундгов аймгийн Хулц сумын Монгол улсын хамгийн залуу алдарт туяач баяр сайхны лав хүчрийн хурдан хүрэн азраг хамаа хүзүүн дээр нь Өмнөг аймгийн Мандай сумын аймгийн алдарт туяач Сугрын Батбаярын хурдан цагаат азраг байгаа. Энэ бол одоо Дорногов аймгийн сайхан талаан сумын Хяргуугаар нутагтай Монгол улсын алдарт туяач Монгол улсын мөнгөн буур алтан модгоны эзэн хужрын Нимбал агсны атун сүргийн өгшөлтэй ийм одоо хурдан азрага Сугрын Батбаяр гэдэг залуу Мандай сумынхан бэр зингэл наадамд уйсан бүрэн одоо 5 наснд дөрүүлгээд өөрөө мөрөлдөө төрүүлгэж чижсэн ийм л одоо элдвтэй сайхан уяач та. За мөн одоо тэнэн хонгор тэрэгэн хонгор азрагны одоо эзэн эр улсын хөл сурлуулж байгаа Баян хонгор аймгийн Галуу сумын Дэлгэр сайхны даваа дурчийн хурдан хул буурал азраг гараад ирсэн өнгөрсөн жил улсын хэр зингэл наадамд 6 турдаж байсан юм одоо хурдан азраг байгаа. Арын хэдэн азраганд энэ дэлгэсний харагдаж байгаа хар азраг бол одоо Дорногов аймгийн Эрдэнэ сумын яаш буян ишгийн хурдан хар азраг юм байгаамаа. Буян ишгийн хурдан хар азраг 6 настай хавчиг азраг. За мөн одоо энэ ардталтаас орж ирж байгаа сайхан шарах халдсан азраг бол Говьсөнбөр аймгийн Бэр зингэл наадамд түрүү магнат хурдалсан. Дундгов аймгийн Баян жаргалан сумын яаш Самбилийн Сүхбаатарын хурдан шарах халдсан азраг гараад ирсэн бол за Аранхан аймгийн Төвшрүүлэг сумын Монгол улсын Мандай яж Өлзийн хотгийн Мөрбаатын хурдан бор азраг энэ хэдэн азрагны өнгөн дээр Дэмжиг цоотлын Эрдэнэ улганы Тэнэн хонгор азраг ороод ирсэн байна. Төв аймгийн Баян сумын Долцонгийн мөнгөцөгийн хурдан хээр азрагаас одоо ороод ирсэн уршилж байгаа бол Батнасангийн Нэмтрэнгийн хурдан соёолон хонгор азрагнаас орж ирсэн байна. Төв аймгийн Баянзаан сумын аймгийн алдарт туяач Хишгин Бэр утын хурдан халдсан азраг энэ хэдэн азрагны өнгөн дээр орж ирлээ. Хязаалан үрээ Төв аймгийн Бэр зингэл наадам түрүү магнат хурдалж байсан. Сүхбаатарын халдан дочиж аймгийнхан баруун бүст мөн одоо хайрагдж байсан хурдан азраг байгаа. Энэ хэдэн азрагныхын өнгөн дээр хонгор доккигийн хурдан хүрэн азраг орж ирсэн бол араас одоо өрөн аймгийн Баян улсын аймгийн алдарт туяач Тоомашин бодгийн оногн одоо аймгийн алдарт туяач Төмөр хүргийн гамзургийн хож урдуулдаг өрөн аймгийн хожир сумын яач Осор хүүгийн бат сайхны хурдан алаг азраг бас одоо ороод ирсэн уршилж байгаа харагдаж байна. Мөн одоо Дорногов аймгийн өргөн сумын Содон дөрчийн хурдан зэр дуурал азраг түүнийх нь ардалтаар Дорногов аймгийн өргөн сумын яач Харцгийн Нүмэн бутгийн хурдан зэр азраг гарч ирсэн. Хойдлаараа одоо арайч ус хэтэрхийн нарийнхан дуумардсан азраг байна. За ингээд 10 хэдийн мөрөн дээр явж байгаа азрагнуудыг одоо үзэгч та охиндээ харуулж байгаа. За бороо орсон газар чигтэй байгаа. Дээрээс нь одоо нар мэдэн хэлэж гарсан бүхчим дүүхэн одоо халуун өдөр тохиосон мордын намрыг бол одоо аргагүйхэн шалгагдсан ийм одоо уралдаан болж байна. Харцгийн Нүмэн бутгийн хурдан зэр азрагны цаатаар энэ өргөн авингийн Гамбаатарын Өргөн болтын хонгор азрагтай тун төстөйхэн азраг сая одоо харагдаад өнгөрлөө. За ингээд Дорногов аймгийн Дулдуутын Данзан арвижаагийн мэлмэг эсний 215 жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаан Дорногов аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдарт туяач Дүүрсрэнгийн Батбаяр хурдан зэр азраг сая одоо алаг азрагны ард тал дээр байгааг одоо үзэгч та охин харлаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа хээр азраг бол одоо Төв аймгийн Баян сумын аймгийн алдарт туяач Долцонгийн мөнгөцөгийн хурдан хээр азрагаа Монгол руу их зингэл наадамд хавчиг азраг харагдаж байсан цоглог зэр азрагныхын төлөв байгаа юм. Энэ хээр азрагны эцэг нь одоо 11 онд яг энэ дуун дээр аймаг байгуулагдсны 80 жилийн говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айргаж байсан. За энэ соёлон хонгор азраг бол одоо Сүхбаатар аймгийн Авраг хөлөг болон Хэнтэй аймгийн Сэцэн ханы урд уралдаанд тус тус айргаж байсан. Говьсөнбөр аймгийн Баян сумын аймгийн алдарт туяач Батнасангийн Нэмтрэнгийн хурдан хонгор азраг байна. За Дундгов аймгийн Баян жаргалан сумын Сүхбаатарын хурдан шарах азрагныхын өнгөн дээр Өмнөг аймгийн Баян овоо сумын Данзан дөржин төвшин дөрийн хурдан хүрэн азраг 288 номертой марцаа.
За хүрэн газар бол одоо гарсан цагаас ихэл сайхан дархан дурлаа туга энэ дэлгэсний харагдаж байгаа сайхан хол азраг бол одоо Улаанбаатар хотын Магнуур дүүргийн аймгийн алдар туяа Чойж сүрэнгийн элбэг сайхны хурдан хол азраг байна. Төрийг хөрсөнгөл наадам шүтлэн дөрүүлсэн дэмчиг зоодлон эрдэнэ болгоны тэнүү хонгор гэдэг азрагыг гарч ирсэн. Шүтлэн өрөө төр төрүүлээ говьшигтын бүсийн уралдаан төрүүлээ уяшны холбооны 20 жилийн ойд харагдсан. Хязаалан өрөө бол одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Соёолын өрөө алтай хавар засгийн газрын бүсийн уралдаанд харагдсан. Өнгөрсөн жил говийн бүсийн уралдаанд 6 дурдалсан. За энэ уралдраг бол одоо сүүлийн 2 жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 7 дурдалчаад байгаа хурдан азаргаа Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Жаргалын аваад урчин унган атуу түүний төрсөндөө Жаргалын аваад урж түмэн утан түүний даатаа хэмээн авгаалдаг даатаа үеийн одоо уйж хурдлуулдаг байсан хурдан бар азраг өнөө жил эзэн солигдсон Монгол улсын тотмолтой байж ононгийн бат төлөг уйж хурдлуулж байгаа. За 100 номертэй мөрдсөн сайхан хар азраг бол одоо Дорнов аймгийн эрдэнэ сумын үеаш буян ишгийн хурдан хар азраг байна. За хөтлөөд өсөн Монгол улсын алдарт үеаш баяр сайхны лав гочрын хурдан хүрэн азраг одоо дөрөвдөр байгааг үзэгчтэй хаан харж байна. За ингээд өнгөн дөрөм бол одоо өмнгийн ширгалговоос ирсэн өмнө аймгийн Манлай сумын аймгийн алдарт үе Сугрын бат хоёрын хурдан соёолын загал азраг гарч өдөлсөн байна. За баяр сайхны лав гочрын хурдан хүрэн азраг бол одоо хол сайхан хөтөлж байгаа өнөөдрийн нааданд одоо жаахан хойшилд одоо аман хүзүүн дээр Дунд аймгийн хол сумын аймгийн алдарт үе дэмчиг зоодлын эр болтын уйж хурлуулдаг Баян хонгор аймгийн алуу сумын яаж дэлгэр сайхны даваад орчин хурдан хол азраг гарч ирсэн. 6 настай хавчиг хол азраг өнгөрсөн жил төрийг хөлсөнгөл наадам 6 дурдсан. Энэ бол одоо Дорн аймгийн Хэрдэн сумын аймгийн алдарт үе Цэрэнживийн эрдэнэ зөвхөн унган атуу байгаа. За баяр сайхны лав гочрын хурдан хүрэн азраг одоо айргийн дав дээр байгаа бол айргийн дөрөв дээр энэ Дорн аймгийн эрдэнэ сумын аймгийн алдарт үе Гомдрынгийн мөнх төвшингийн буян ишгийн хурдан хавчиг хар азраг гараад ирсэн. За 3 дээр бол одоо Төв аймгийн Сэргэлийн сумын Монгол улсын тотмолтой байж ононгийн бат төлгийн уйж хурдлуулж байгаа. Төв аймгийн Сэргэлийн сумын яаж ишийн өлзийн утгийн хурдан хүрэн азраг гарч ирсэн бол ононгийн бат төлгийн тотмолтойг уйж хурдлуулж байгаа. Аранхан аймгийн Төвшрүүлэг сумын Монгол улсын мантай байж өлзийн утгийн бүрэг баатын хурдан бар азраг хойгоноос одоо зугуухан дөөлөд үзүүрийн 5 азраган дээр залгалаа. За бор азраг бол одоо хамгийн цаатлаар нь одоо нэвхэн дуулдсан болов яадсан бол араас нь одоо дөрийг хөрсөнгөл наадамд шүтлэн дөрүүлж өсөн дэмчиг зоодлын эрдэнэ болгоны тэнүү хонгор азраг бол одоо орж ирсэн байна. Энэ хонгор азраг бол одоо их талдан Дунд аймгийн өндөр шил сумын аймгийн алдарт байж хурдан цагаан азрагтай Данзангийн Зандан сүрэн агсны Адлон сүргийн угшилтай эцэг талдан бол одоо Дунд аймгийн өлзий сумын аймгийн алдарт байж Цэрэнгийн мөнхөрийн Адлон сүргийн угшилтай ийм одоо хурдан азраг юм байгаамаа. За ингээд хурдан азрагны уралдааны үзүүр тал нь одоо бүгээр жаргадаад байгаа. За хоёр сайхан бар азраг гарч өдөлцсөн хонгор уурал азраг 3 дээр байгаа. Тэнүү хонгор азраг одоо 6 дээр байгаа. За азрагны уралдаан үнэнхүү одоо хүч өгсөн уралдаан болж байгааг одоо үзэгчтэй охин бол дэлгэснээс толтон харж байгаа. За өнгөний 3 азрагыг одоо холбож аваад хөдлөгдөө. 3 азраг бол одоо холбоод хөдлсөн. За өнгөний бар азраг өнөөдрийн нааданд одоо хараатай байгаа азраг байна. Хоёр чиг одоо чанга уршаагаан хадгаж ирсэн алсын бараг одоо харцсан байгаа. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Жаргалын аваад урчин одоо унган атуу Арангангийн Төвшрүүлэг сумын Монгол улсын манлай байж өлзийн утгийн бүрэг баатын хурдан бар азрага Монгол улсын манлай байж ононгийн бат төлөг одоо уйж хурдлуулж байгаа. 13 настай ганц эцгийн Лувсан наваа гэдэг хүү одоо унж хурдлуулж байгаа юм байна. 241 номертэй амардсан Дунд аймгийн хол сумын аймгийн алдарт яа дэмчиг зоодлын эр болтын уйж хурдлуулж байгаа. Баян хонгор аймгийн алуу сумын яаж дэлгэр сайхны даваад орчин хурдан хол буурал азраг бол одоо ам үзүүн дээр гараад ирсэн ушилж байгаа бол за өмнө аймгийн манлай сумын аймгийн алдарт яа Сугрын бат хоёрын хурдан загал азраг айргийн 3 дээр Дорн аймгийн эрдэнэ сумын аймгийн алдарт яа Гомдрынгийн мөнх төвшингийн буян ишгийн хурдан хар азраг айргийн 4 дээр за Төв аймгийн Сэргэлийн сумын яаж ишийн өлзийн утгийн хурдан хавчиг 6 настай хүрэн азраг айргийн 5 дээр байгаа юм байна. За 6 руу бол одоо хонгор азраг орж ирлээ. Энэ бол одоо Говьсөнбөр аймгийн Баян дал сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт үе Лувсан жимцэн бат насангийн ням зургийн хурдан хонгор азрага соёол настай хурдан азраг байгаа. За тэнүү хонгор одоо дарахад нэг сайхан орж ирээд хүүхэд нь бол одоо татаж аваад үлдэж багшааг байна. За энийг бол одоо аймгийн алдарт үе дэмчиг зоодлын эрдэнэ болгоны сумын азар бол одоо онжурдуулж харагдаж байна. За энэ араас орж иж байгаа сайхан буур азраг бол одоо Дорн аймгийн Мандал сумын яаж Батмөнхийн галгуугийн хурдан буур талсан азраг нэлийн ойгон далаас орж ирлээ. Гаваагийн Батхуу толмонтойг Гамбатын хурдан хол азраг орж ирлээ. 96 оны улсын нааданд одоо дөрүүлж өсөн толин холын төл ихтэй ийм одоо хурдан азраг байгаа. Гаваагийн Батхуу толмонтойг өөрийнх нь одоо соён мэдээр азрагныхын төл юм байлаа. Өнгөрсөн жил 10 хэрийн бүсийн уралдаанд харагдсан. Жавхлан жиргийн хурд уралдаанд мөн одоо харагдсан. Монгол улсын манлай байж Гүр өдрийн бат чулууны төрсөндөө аймгийн алдарт байж Гүр өдрийн бат тэртэн уйж хурдлуулж байгаа. Гар тал дээр нь өмнө аймгийн Баян аваа сумын яаж Данзан дөржин төвшин дөрийн хурдан дээр засаг гарч ирсэн бол за тэнүү хонгор азраг нь одоо энэ дуршлаад байгаа. Шүтлэн цагаас хойш одоо улс улсын наадмаас хайрыг дөрөв алдааг байгаа. Өнгөрсөн жил одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд 6 дурдалсан. Алтай хамар засгийн газрын баруун бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайрагдсан. Хязаалан үрээ говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд мөн хайрагдсан. Шүтлэн үрээ улсад төрүүлээ говьшингад төрүүлээд Улаанчдын холбооны 20 жилийн өмнө одоо хайрагдсан. За Батнасангийн нэмзрунгийн хурдан хонгор азраг. За унжгоо хүүхдийг нь аман хангаад байхад одоо уралдаж байгаа хатууш одоо аргагүй юм да. Хүүхд нь одоо морин дээрээ ус ууж байгааг одоо үзэгчтэй охин харж байгаа. Үнэнхүү хүн дурлалдан бол одоо энэ Дорнов аймаг зохион байгуулагдаж байна. Аргагүй одоо мордын шанцыг бол одоо шалгаж байна. За ингээд хамгийн ардалт нь
Төвөмгийн сэргэлэн сумын Монгол улсын тодмонтой байж ононгийн баталгийн үе шуурд болж байгаа Төвөмгийн сэргэлэн сумын яаж ишийн үлцийн утгийн хурдан дээр дасах гарч ирсэн. Өнөөдрийн нааданд одоо хойхноос гарч ирээ өдөрийн хэдэн газартай нэлийн их одоо уралдлаа. За ишийн үлцийн утга гэдэг үеж өнгөрсөн жил төрийг хөрцөнгөл нааданд хурдан халдсан дагаан айргийн тавд урдлуулсан уяачаа. За Торнов аймгийн Эрдэнэ сумын яаж мөнх төвшингийн бүлгийн гიშгийн хурдан хараацраг бол одоо ангийнхаа хойдсын хурдан мөрдийн уралдаанд айргичаад ирсэн юм одоо давхар уяаны азраг байгаа. За хулбуурал азраг харин одоо дан уяаны азраг байгаа хаа. Баян аймгийн галуу сумын яаж дэлгэр сайхны даваад орчин хурдан хулбуурал азрагыг ангин алдар тэгээ дэмчиг зоодлын эр бол одоо уйж урдлуулж байгаа. Тэргүй хонгор азраг нь өнөөдрийн нааданд милийн хойхноос одоо урьдчилаад өсөг үзүүрийн азраг нь ямарчсан одоо орж ирэхгүй баг шиг байна. За өнгөний бур азраг өнөөдрийн нааданд нэг ямар шуухан хол тассан байгааг үзэгчтэй охиндоо харууллаа. За цаа талд нь бол одоо Өмнөг аймгийн Мандаа сумын аймгийн алдар туяа Сугрын Батбаярын хурдан лагал азраг гарч ирсэн. Соёлын азраг өнөө жил одоо Өмнөг аймгийн бэр цэнгэл нааданд бол одоо түрүү өмнөд хурдалсан. За улсын хэр цэнгэл нааданд ирээд одоо уралдаж чадаагүй да. За загал азраг бол өнөөдрийн нааданд бас л одоо гарсан цагаасаа ихэл сайхан дархан дурлаа. За ингээд ам хүзүү айргийн 3-2 азрагыг одоо үзэгчтэй охиндоо харуулад байгаа. За ингээд газрын чэйжинд одоо гарч ирсэн хэдий ч за хурдан азраг бол одоо ингээд нэг дүндүүрхэн одоо цогоотойд одоо яваад байгааг үзэгчтэй охин харж байгаа. За үнэхээр одоо хүнд чан одоо мордын намрыг шалгасан аагам бүхчим халуун өдөр болсон ийм одоо уралдаан говь нутаг зохион байгуулагдж байна. Араас бол одоо Хүрэн аймгийн хожир сумын Монгол улсын тодмолтой Гаваагийн Батхүүгийн хүү Гамбатын хурдан хол азраг орж ирсэн уршилж бол Орног аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдар тияж Гомсрынгийн мөнх төвшингийн буян ишгийн хурдан хараацраг төвний ард алдар. За мөн одоо энэ Улаанбаатар хотын хан уулдургийн үеж Бадмын өргөлийн хурдан халтар азраг ороод ирсэн байна. Мөн одоо Орног аймгийн Мандал сумын Батмөнгийн галхүүгийн хурдан буур азраг орж ирсэн бол цаадлаар нь Нуннуу аймгийн Цагаан дэлгэр сумын уул Говьсөнбөр аймгийн Баяндал сумын аймгийн алдар тияж Батнасангийн Нэмсрэнгийн хурдан Соёлын хонгор азраг орж иржээ. Хязаалангүрээ Сүхбаатар аймгийн аврах хүлэг шалгаруулагч Явхлан ширхгийн хурд уралдаанд харагдсан. Хэнтэн аймгийн Сэцэн ханы хурд уралдаанд мөн одоо харагдсан азраг байгаа. За нийслэлийн багны урд үргийн нүүрэнтэн хурд мөрдөн спорт вэстинг холбооны дөрвөн чойжил дөрөнгөн элбэг сайхны хурдан хул азраг 82 номертой марцсан 10 ватын бүрэн дээр байна. За Тэнүү хонгор азраг орж ирлээ. Тэргүй хонгор азраг орж ирлээ үзэгчтэй. Дундуу аймгийн Үлзий сумын аймгийн алдар тияж дэмчиг зоодлын гэр болтын тэргүй хонгор азраг улс улсын уралдаанд одоо 5 удаа дөрвөл 5 удаа харагдаад байгаа. Ар халахын одоо цуутай хурдан дүмнэх Сүхбаатар аймгийн халдсан сумын үеаж Чулуун Батын бачиргалын унаган адуу за дундалт нь яваад бараан цэжнэтэй сайхан хул азраг бол одоо Орног аймгийн Өвсгөл сумын аймгийн алдар тияж Дорцрэнгийн Эрдэнэ нутгийн хурдан хул азраг байна. Өнгөн дээр нь Улаанбаатар хотын багны урдургийн аймгийн алдар тияж Чойжлрэнгийн элбэг сайхны хурдан хул азраг гарч ирсэн бол за Монгол төрийн хэр цэнгэл нааданд одоо Хязаалангүрээ ам хүзүүн дурдалсан дааган наснаас хойш одоо улс улсын уралдаанаас айрэг дөрөв алдаж үзээг байгаа. Тэнүүн говийн тэргүй хонгор азраг одоо 12 3 багцаагаар одоо айжхан өлтөд орж ирлээ. За өнөөдрийн нааданд хонгор азраг бол одоо арай тийм одоо нэг дундуурхан давхилтай өршлээд байгаа харагдаж байна. За ер нь одоо үндсэн давхил байх юм бол өнөөдрийн наадам тэр тэнд гараад одоо хөдөлгөөс сийхгүй хурдан азраг алдаа аргагүй одоо хараалхын цуутай хурдан дүмнэх бол одоо тэргүй хонгор азраг байгаа. Сүхбаатар аймгийн халдсан сумын Бачиргалын Чулуун Батын унаган адуу эрхийтэй зүүзээд амгатай хурдан хонгор азраг бол одоо дааган наснда Өмнөг аймаг үүсгэн байгуулагдсан 80 жилийн болон говьшингийн хурд уралдаанд одоо улсаж айрагдсанаас гадна за Шүтлэн үрээ мандлын хурд уралдаанд дөрүүлээд өндөр гэгэний шиг нааданд дөрүүлээ Хязаалан үрээ улсын хөрцөнгөд нааданд нам үзүүлээд завхны 90 жилийн дөрүүлээд Соёлын үрээ дүнжин гаруй хурд уралдаанд дөрүүлээд гээд одоо цаашаа одоо амжилтын зовоон үргэлжилнэ. За буур азраг бол одоо галгуугийн хурдан буур азраг их өнөөс гарч ирсэн байгаа. Улаанбаатар хотын Бадмын өргөлийн хурдан алтар азраг мөн одоо ороод ирсэн байгааг үзэгчтэй охин харж байна. За Гаваагийн Батхүү додмонлайг Гамбатын хурдан хулаар азраг харин ам хөдөлгөөр мэдээд охин орж ирсэн байна. За ингээ говийн догшин үеийн утга дулдуйтын дандан хэрэгжээгийн мэлмэгээсний 215 жилийн Орног аймаг үүсгэн байгуулагдсны 87 жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны азрагны уралдааны өнгөндөр Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Жаргалын аваад үржин унаган атуу Аран аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа байж Үлзий утгийн мөрөв баатын хурдан бар азраг милээс иргэн сайхан гарч өдөлсөө харийнхын азрагнуудаас энэ бар азраг бол одоо нэг лавтаа километр шиг одоо салсан байгаа. Хүүхэд нь одоо уйдаад байгаа сүүлийг нь дээшээ шуугаад боочгсон бол өнөөдрийн нааданд бор азраг илүү ч одоо хөнгөн давхаар байна да. Монгол улсын тод мандаа байж ононгийн батуулыг өнөөжил Монгол төрийн хөрс ингээд нааданд унаган халдсан азрагийн ам үзүүн дурдуулсан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Үлзий утгийн мөрөв баатын хурдан бар азрагыг өмнө адуугүй дөрүүлэх гээд одоо тун зөөхөн оромллаа. За энэ бар азраг бол одоо сүүлийн 2 жил дараалан засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд толоод дурдуулсан азраг байгаа. Өнгөрсөн жил одоо сумынхан бэрц ингээд нааданд километр гарантай хол дөрүүлсэн 90 жилдээ бас одоо азрагын соёлын ам хүзүүн дурдалж байсан өнөө жил 8 настай хурдан азрагаа. За ингээ говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд Аран аймгийн төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа гэж Үлзий утгийн мөрөв баатын хурдан бар азраг төрүүлэн гэр том голныг баясгалаа. Бүрэг баатар гэдэг үеэд одоо энэ бүгээн зүсмийн бор адуунууд одоо ер нь тун ээлтэйгэн байт юм байна да. Хурдан загал мөр хурдан загал ураагаад олон энэ бүгээн бор адуунууд одоо төр төмний хэр зингэл нааданд харагдаж төрүүлэглээ.
За ам хөтөн дорн аймгийн Эрдэнэ сумын мөнх төвшингийн буян ишгийн хурдан хавчиг хараацраг орлоо. Өрөн аймгийн Учир сумын Батхуугийн амбатын хурдан улаацраг айргийн 3 дурдаллаа. Өнгөрсөн жил улсын наадам 6 дурдалсан Баян хонгорын галуутын дэлгэр сайхны даваа дурчин хурдан улуу ууруулацрагыг аймгийн алдарт Дэмчиг цоодлын 99 дөрөв дурдлоо. Өмнөг аймгийн Манлай сумын Сугрын бат хоёрын хурдан Загал латраг айргийн дав дурдаллаа. Засгийн газрын бүсийн уралдааны 2 дахь айргийн үрдлээ. За 6 дурн аймгийн Манлай сумын байж Батмөнхийн галгуугийн хурдан бууруулалцсан газар хурдаллаа. Ихэл одоо хойноос болсон арай үзүүрийн хэдэн газар дээр очиж амжсангүйтэй хөөрхий. За бууруулалцаг хурдан газар байна. За 15 оны улсын хурцангал нааданд хурдан алтарацраан айргдүүлж ирсэн Улаанбаатар хотын хан уулдургийн уяаж Бадмын өргөлийн хурдан халтар азрагын хот одоо хурдан орж ирлээ. 247 номертэй марцсан халтар азраг бол одоо хан уулдургийн уяаж Бадмын өргөлийн хурдан халтар азрагын байгаа юм үзэгчтэй. За 8-д бол одоо өнгөрсөн жил Монгол төрийн хурцангал нааданд унган зэр даган дөрүүлж говийн бүсийн хурдан бүртийн уралдаан ам хүзүүнд хурдлуулсан Говь Сүмбэр аймгийн Баян далсны аймгийн алдарт яаж Бартнасангийн Нямсрунгийн хурдан соёолон хонгор азраг орж ирлээ. За хонгор азраг бас л одоо хурдан гэдгийг баталж өнөөдрийн нааданд одоо 8-д хурдалж байгааг үзэгчтэй авсан харж байна. За 9-д энэ Өврөн аймгийн Нямсрунгийн хурдан саарлал азраг Хинтэн Баян утгийн Данзан нэмийн мөнхөөрийн хурдан шарга азраг орж ирлээ. Тэргүү хонгор 11-д орж ирлээ. За 12-д одоо Дорнов аймгийн Өвсгөл сумын Эрдэнэ хотын хурдан уул азраг орж ирлээ. За ингээд Үзүүрийн 12 азраг орсон 13 Улаанбаатар хотын Багнуур дүүргийн үе Чойж сүрэнгийн элбэг сайхны хурдан хул азраг одоо хурдан орж ирлээ. Аранга төвшрөл Борбаатарын хөдөөтгөн Борбаатарын бор азраг байна. Бор азрагны удам Сүхбаатарын Баян дээр одоо. Энэ жил улсад 13-т орсон. Тэгээд 2 дахь яврал энэ ирж. Урд нь 2 бүс 8 л жисэн. Сүхбаатарын бүс Хинтэн бүс 2-т. Нодлоо урж 2. Энэ одоо 9-өөс татах. Тийм азраг байгаа юм. Энэ Багдааныг уйгдаг өнгөсөн. Тэгээд нодлон манайхан дээр цаасаа. За баярлалаа ингээд. Дорнов танцаар ирдэг 20 жил азгамаа сайхан үзүүлэлт ингээ баяртай байна. Дорнов аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт төч мөнгөсөн гэдэг нэг одоо. Би өгд нөө. Энэ жил одоо нохон хойд ус Дорнов хойд ус 70 жаргаланд хооч ам үзүүлэлт ирсэн. 20 дахь уягаар 20 давхар зэрэг орлож байна. Одоо 6 та зэрэг. Энэ аймгийн бүс нэг төр үзнэг ам үзүүлсэн. Дорнов За баярлалаа. Оо баярлалаа. Говийн сайхан таньшиг наадамд 3 хонгор азраг мордуулж хонгор буур азрага Баян хонгор аймгийн Галууд сум дэлгэр сайхан гэж манай азраг байгаамаа. Доронт аймгийн Эрдэнэ цагт гэж өнөөнгаа одоо Нодон Монгол төрийн наадамд Дундгомын дэрэн сумын шарын үлдсэй гэж залуу үед 6 тархлаас тэгээ энэ жил надаар үегдэж энэ наадамд хайрцад баяртай байна. Энэ анхны даун ягаар авалт. Энэ баг наадамд бас ганц хоёр хайр гэж азар байна. Тэгээд энэ Нодон Монгол төрийн наадамд зургаалаад энэ жил болсон бүсийнхаа наадамд хайр хичнэ. За баярлалаа. За баярлалаа. Намайг Өмнөг аймгийн Манлай сум харьяат аймгийн алдарт буюу Сугрын Батбаяр гэдэг. За. Бор азрагны удам өгшил Дорнов аймгийн Сайхан Долоо сумын Монгол улсын алдарт туяач асан хожрын Жамбал агсны адууны адуу байна. Урд өмнө улсын бүсийн дөрвөр аригжсэн аймгийн наадмын 3 төрөө нэг ам үзүүтэй. Тийм аа. Энэ жилийн 2 дахь уяа байна. Аймгийнхаа баяр наадам төрүүлээд тэгээ улсынхаа баярт очиж хасагдаад баригдаад тэгээд эндээ оролцож байна. За баярлалаа. Өнөөдөр нар хүрсэн сайхан өдөр байна уу. Сайхан наадам болж байна. Зохион байгуулалт сайхантай. Сайхан наадам болж байна. Өнөөдөр хол зэрэг Батгуу сайдын толин хол ихтэй юм байгаа юм. Эцгэн тэр соён бүгэ зэрэг нөхөлтэй. Энэ жилийн 2 дахь уяа улс дурлалаар нааш ирлээ. Урд нь яаж төвчээсэн бэ? Урд нь Нодон соёолоор завсан шаргатай гэж байсан гурвалж байсан бас. Өврангаан бүс тавлсан. Энэ Батгуу сайдын хүн Ганбат гэж залуу байгаа. Тэр залууга өрөө. Arçız saçın oyaç çiğnir, ah
За энэхүү засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдааны хурдан газрын уралдаан дөрвөн жаргсан төмөн экотын алдар цолыг Монгол улсын мөр соллоо Сэлэн аймгийн харьяа Зоригт Баатар бол одоо соллож алдаршууллаа. Ингээд дөрвөн жаргсан хурдан төмөн экотод шагналыг гардуулан хөгж баяр хүрэх гэж бэлэн болжээ. Түрүү магнад урдсан Аран аймгийн төвлөрүүлэх сумын Монгол улсын мандаа байж Өлзий хөтгийн мөр Баатарын хурдан мөрөдганы байшаагнд за борчин нутгийн унаган хүү улсын хурлын эрхэм гишүүн Борхогийн дэлгэр сайхан гардуулан хөгж баяр хүргэж байгааг үзэгчтэй ахын гарч байна. Сүхбаатар аймгийн баян дэлгэр сумын Жаргалын аваад урчин унаган хурдан мөрөдгыг Жаргалын аваад урж гэдэг залуу хойж уртуулан засгийн газрын бүсийн хурдан мөрдийн уралдаанд 2 удаа додоод урдлуулад өсөн бол өнөө жил Монгол улсын тод мандаа байж ононгийн бат билег хойж уртуулан говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хол сайхан дөрүүлгэн ирж төмөн олныг баясгалаа. За ам хөтөнд бол одоо Орон аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт яаж Гомзөрөнгийн мөнх төвшингийн буян ишгийн хурдан хавчиг харазраг одоо хурдлаа. За харазрагны байшаагнд Орон аймгийн засаг дарга төмөр догоогийн инх төвшин бол одоо гардуулан хөгж баяр гэж байна. За Орон говьчууд одоо нутгийнхаа 5 дугаар ноён удаг Дандан ревчээгийн мэлмиг гисний 215 жилийн амьд ингээд наадмыг өргөн нэлгэр одоо сайхан тэмдэглэж за хайргийн урав дурталсан Өрөн аймгийн хожир сумын Монгол улсын тод мандаа байж Гаваагийн Батгүйгийн Гамбатын хурдан хуалцарганы байшаагнд за Орон аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Сандаг доржин түн баяр одоо гардуулан хөгж баяр хүргэлээ. Хайргийн дөрөв дурталсан Орон аймгийн хол сумын аймгийн алдарт яаж дэмжиг зоодлын эр болтын хөгж уртуулсан Баян хонгор аймгийн алдарт сумын дэлгэр сайхны даваа дуртын хурдан хуалцарганы байшаагнд Орон аймгийн засаг даргын орлогч Эрдэнэ цэцэг одоо гардуулан хөгж баяр хүргэлээ. Хайргийн давд өмнө аймгийн мандаа сумын аймгийн алдарт яаж Сугрын бат хоёрын хурдан цагаал азраг одоо дослол урдалж уйсан эзэн унсан гүгээд наадамчин алнаа баясгалаа. За Сугрын бат хоёр гэдэг залуу аргагүй одоо хурдан урдуулаг мөрдөө говь нутгтан бол одоо завтай сайн уйж байна. Өөрөө бол одоо морь ихаар аймгийн алдарт яцолтой үндэсний өхөр аймгийн зам тустай ийм одоо залуу яаж говийн бүсийн хурдан мөрдөө уралдаанд хурдан цагаал азрагаа инхөө 2 удаа харагдууллаа. Ингээд Адуун сүргийн мандаа азрагны уралдаанд түрүүлж харагдсан хурдан өдгүүдийн алдар цолыг одоо шагналыг гардуулан хөгж баяр хүргэлээ. Төмний их entertainment үзүүлж байна. Дэлхийн номер 1 зураг тим брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Oishi брендийн ухаалаг чанарч бэлгэлнэ. Samsung-ийн албан ёсны борлуулагч PC Mall. PC Mall талын цэцэгсээс таны харсан Bosch брэнд. Сэргэх цаг G7. 지금아. 그거구나? 제르마기누? 미정태
Амин чи нэг зүйл ярих гэсэн. Чиний надад хэлсэн аяллаа санал их таалагдсан шүү. Юу нөө? Аяллаа гэнүү? Чи манайх руу залгаарай. Хогшин авах юм бол битгий яраарай. Шууд тасалж. Сэрэч. Юу вэ? Сэрэч. Хэмбэ? Би дарцаагаад байж хэн байх гэж. Сэлмата та хөгжилтэй аялах мө те? Би чамаагаа баярлуулах гээд чамдаа гинтийн бэлэг барих гээд аяллаа плег захиалчихсан байсан байхгүй юу? Бээжин, Шанхай, Утайгумбан, Хайнан, Жанжижи, Тэнгэрийн хаалга, Тайланд, Манжуур, Итгэл гам зэрэг газруудаар тогтмол аялуулж байна. Таны аяллаа Итгэл танд хөгжилтэй аялал компани. Өглөө эртгөө очиж хөгжилтэй аяллаас билет аваарай. Төмөр хүлэгтнүүдийн тулаа. Төмөр хүлэгтнүүдийн тулаан болно. Төмөр хүлэгтнүүдийн тулаан. Төмөр хүлэгтнүүдийн тулаанд та бэлэн үү? Амин зөвтэй үгээрэн алга заншлан ирөөсөн аримн цацал өргөхтөн ертөнцийн бэлэгдэлгүүлсэн дорны мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домог үлгэр хоёр тон өндөр заншлан дуурсгасан галтайгаан цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны их өв минь Урн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үе дорших бэлгүүн дээд соёл минь оо. Монгол түмний өв уламжлал түүх соёлыг түмэнд түгээх нүүдэлчин Монгол наадам. Сайн хөрчидөө Дорнов аймаг үүсгэн байгуулагчны 87 жилийн говийн догшны үеийн утга Данзан Равжагийн мэндэлсний 215 жил засгийн газрын говийн өмсөлийн хурдан мөрдийн уралдааны хурдан соёлын насны мөрд гарааны хаан зурхаас нэгэн зэрэг сайхан эргэж Улаанбаатар хотын баян зүрх дүүргийн үеаш Хорлоожийн Баттэрдний хурдан зоохор ураа хангинсан сумнаас цойлсон оншиг юм гарч ирээ хөтөлдөө. Энэ бол одоо Ховсонбор аймгийн баян далсмын аймгийн алдарт үеаш Монгол улсын авраг малчин Ловсон Нямцын Батнасангийн унган атуу байгаа. Ингээ хурдан соёлын насны мөрд дөнгөж одоо гарааны хаан зурхаас эргээд одоо зул дадарч байгааг үзэгчтэй хаан харж байна. Энэ хамгийн наадлаар одоо шар утастай үгэтэй захин харуулаа гараад ирсэн өнгөрсөн жил засгийн газрын зүүн бүсийн хурдан мөрдийн уралдаанд хайргажсэн түрүүн хурдан мөр заргаан дөрөв магнад хурдуулсан Өлзий уртгийн Бүрэг Баатар мандагийн хурдан харногоо өрөө одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Энэ хамгийн наадлаар нь одоо засмалтай ягаан өмдтэй үгэтэй захин хулуурын ус одоо ороод ирсэн уршилж байгаа. Энэ бол одоо Аран аймгийн Чулуут сумын ангин алдарт юу Цэдэн Зодмын инкултын хурдан хулуурай байна. За цээжний үрээнүүдийг одоо үзэгчтэй хаанд харуулнаа. Өнгөн дөрөв бол одоо Ховд аймгийн Жандман сумын яаж Яачлан Баатарын хурдан цоогор хонгор хоёр нь одоо хоёулан сайхан гарч ирээ хөтөлжээ. Говийн бүсийн хурдан мөрдийн уралдааныг Ховд аймгийн Жандман сумын яаж Яачлан Баатарын хурдан цоогор хонгор хоёр нь хоёулан одоо сайхан гарч ирээ хөтөлсөн байгааг үзэгчтэй хаан харж байна. Дорнов аймгийн замын үд сумын яаж Батүлзийн мөнх чулууны хурдан харуулаа Тогмон номон номертой гараад ирсэн одоо Ари эдэн үрээнийх нь өнгөн дээр байна. Ногоон зэжмнэтэй төмөр өчрөд мандагийн оногон намагтай сайхан хээрүүрээ гараад ирсэн Ховд аймгийн буян сумын яаж
Батбаярын алтан гэрлийн хурдан Хээрүрэг аймгийн алдар төвөө дэмчиг соодлын гэр болоо журдуулж байгаа. Цаадалт нь улаан хувцастай хүүхэдтэй задгайхан дэлтэй адарган хонгороо гараад ирсэн. Өвөрхөн аймгийн Баян улсын аймгийн алдар төвөө Тогоо машин мөрдийн хурдан хонгороо гараад ирсэн байна. За энэ хийн дээр яваад одоо жижигхэн харуулын ус одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын харж байна. 120 номертой мөрдсөн Улаанбаатар хотын сонгон найрхан дөргийн үеж Шир одрын маасан живийн хурдан алдар руу гараад ирсэн байгаа болтой байна. За ингээд гарын өрөөнүүдийг одоо үзэгчтэй ахын дээр захин харуулж байгаа. Энэ хамгийн наадалт нь одоо цэнхэр өмөдтэй хүүхэдтэй захин зээл талцсан үрээ гараад ирсэн. Торног аймгийн их эзэн Монгол улсын алдар төвөө Тогтгоонгийн даасрамгийн инкотын хурдан зээл дээр одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна. За ингээд Ховд аймгийн Жандамсан үеж Яашлин Амбаатын хурдан цоохор руу нөтлөөд байгаа Монгол улсын алдар төвөө Бүрэн Бэрэгийн унган намгатай хөрөн хонгор руу одоо хайргийн давтар гараад ирсэн байна. Торног аймгийн замын өөдсөм үеж Жигрийн Мэмцгийн хурдан халин үрээ Тод улаан шир цэжнэтэй дээр өдлөрийн хэдэн үрээтэй очиод нийлж байгааг бас одоо үзэгчтэй ахын харж байна. За цагаан амцтай хүүхэдтэй азарган зээл дээр өнөө жил мөнгөн сумын бэрцэнгэл наадан түрүү магнад урдсан. Сүхбаатарын мөнгөн сумын аймгийн алдар төвөө Ятмын Бүтэлцийн хурдан зээл дээр байна. Түүнийх нь ардтал дээр өнөө жил Жавхлан жиргийн хурдталдаа ам үзүүнд урдсан. Сүхбаатар аймгийн Төвшин жирээсүм үе цагаан хүүгийн эрдэнэ зүхийн хурдан бор үрээ усудаа гарч ирсэн байна. За цагаан хүүгийн эрдэнэ зүхийн хурдан бор үрээ одоо Монгол хэрийн бүрдэрчэн унган одоо байгаа. За арын үрээнүүдийг одоо үзэгчтэй авахын дахиад сайхан харуулхад тэг 42 номертой мөрдсөн ногоон хувцастай хүүхэдтэй хэрвэн цоогор рууны өнгөн дээр байгаа. Өнөө жил Өмнө аймгийн Бэрцэнгэл нааданд айргийн давд урдсан Өмнө аймгийн зогцсон сумын үе Сумья Готмын мөнгөний хурдан хэрвээ гарч ирсэн байна. Мөн одоо улаан шир хувцастай хүүхэдтэй цэежнэтэй сайхан морин зэр дээр өөрчлөлт байгаа. Энэ бол одоо хан энтийн аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн ам Бэрцэнгэл нааданд түрүү магнад урдсан. Дунд аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдар төвөө Готов дөржин улан баярын хөвж урдуулдаг сайн шин сумын аймгийн алдар төвөө Цэнтрэнгийн андуулгын хурдан зэр дээр байна. Энэ наадлаар нь Өрөн аймгийн 10 хэр сумын үе Сэнгээгийн хурдан цавдүррээ одоо орж ирсэн уршилаа. Өнгөн дээр нь цэжнэтэй 100 номертой мөрдсөн сайхан ухаан үрээ урьдаад байгаа Орон аймгийн Эрдэнэ сумын үе Цэрэн доогийн долгор сэрэнгийн одоо хурдан ухаан үрээ гарч ирсэн байна. Цог дэлгэрийн хурдан ухаан үрээ шүү үзэгчтэй. Цэрэн доогийн цог дэлгэрийн хурдан ухаан үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа үзүүрийн гурван үрээнийх нь өнгөн дээр Дунд аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдар төвөж Хишиг дөржин Батбэлгийн хурдан халдсан үрээ гарч ирээ хөдөлжээ. Ам хүчнэр нь Дорног аймгийн их эд сумын Монгол улсын алдар төвөө Тогтгоонгийн даасрамгийн инкотын хурдан халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа Уус аймгийн Дэс сумын аймгийн алдар төвөө Жигдэнгийн Нөмөр Баатарын хөвж урдуулж байгаа Өвөрхөн аймгийн Баян улсын аймгийн алдар төвөө Тогоо машин мөрдийн хурдан хонгор ухаа үрээ хайргийн урав дээр байна. За ингээд өнгөний халдсан үрээ өнөөдрийн нааданд одоо ерөн тун дөргөн хөлтөө мэдээ зэрэгхэн тасарч байгаа чинь вэ. Энэ бол одоо Дунд аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдар төвөө Хишиг дөржин Батбэлгийн хурдан халдсан үрээ Батбэлэг үеж одоо энэ хоёр зангал нааданд хоёр халдсан үрээ мөрдүүлж ирсэн. Зэрэг халдсан үрээ нь одоо мэдээ зэрэгхэн сайхан гарч өдөлсөн бол Дорног аймгийн их эд сумын үе Тогтгосрынгийн таасрынгийн хөө инкотын хурдан халдсан үрээ одоо гараад ирсэн уршилж байгаа аймгийн алдар төвөө Өрөн аймгийн Баян улсын Тогоо машин мөрдийн хурдан хонгор үрээ хайргийн дөрөвдөр Өрөн аймгийн 10 хэр сумын үеж Сэнгээгийн Мэмзүрэнгийн хурдан цавдүр үрээ гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй ахын харж байна. За арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр бол одоо цог дэлгэрийн хурдан ухаан үрээ 100 номертой мөрдсөн Дорног аймгийн Эрдэнэ сумын үеийн дээрээс мөрдсөн хурдан үрээ Монгол хэрийн бүрдэрчэн унган адуу Сүхбаатар аймгийн Төвшин жирээс сумын үе цагаан хөвгөн Эрдэнэ зүхийн хурдан азарган мөрөөрэ шар хатан хүзүүштэй гарч ирсэн уршлаад байгаа. Түүнийх нь ардтал дээр цэежнэтэй захын зэр дээр өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан бэртийн уралдаанд харагдаад өнөө жил Хинтийн аймгийн 95 жилийн ам Бэрцэнгэл нааданд түрүү магнад урдсан Дорног аймгийн сайн шин сумын аймгийн алдар төвөөж Цэнтрэнгийн андуулгын хурдан зэр дээр байна. Хамгийн ардталтанд тэг 42 номертой мөрдсөн хэрвээ бол одоо Өмнө аймгийн Бэрцэнгэл нааданд өнөө жил харагдсан цогцсон үеж Сумья Готмын мөнгөний хурдан хэрвээ Монгол улсын алдар төвөөж Баян сайхны лав гүчрө хойж урдуулж байгаа. За мөн одоо Дорног аймгийн сайн шин сумын аймгийн алдар төвөөж Адуучин Нэмбаатын хойж урдуулж байгаа. Аран аймгийн Жолоод сумын аймгийн алдар төвөөж Цэдэн судмын инколтын хурдан хулуураа одоо нэлээд дөрвөн хөнгөлтэй уршилж шиг боллоо. За ингээд арын үрээнүүдийг үзэгчтэй ахындаа сайхан харуулж байгаа. Төв аймгийн Баян сумын Монгол улсын мандаа Шингэргийн зүг цаагны хурдан хүрэн үрээлээ одоо сая арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан орж ирлээ. Дорног аймгийн Улаанбаатар сумын аймгийн алдар төвөөж Доржирын мэр сайхны хурдан хэрвээ орж ирсэн бол за мөн одоо Аран аймгийн Төвшрүүлэг сумын Монгол улсын мандаа Өлзий Өтгийн Баатын хурдан хар ногоо үрээ ногоон хувцастай хүүхэдтэй нэлээд жирүүхэн орж ирж байна. Мөн одоо энэ аймгийн алдар төвөөж Эрдэнэ улсын Эр улсын одоо уян дээрээс мөрдсөн Дорног аймгийн замын өөдсмийн Мөнхбаатын хурдан цагаан үрээ улаан цэежнэтэй одоо уршилж байгааг үзэгчтэй ахын харж байгаа. Цээж дүүхэн уралдаж байгаа одоо үлдэж байгаа шиг байна. Хүрэн буурлуураа энэ Монгол улсын алдар төвөө Тогтгоонгийн даасрынгийн инкотын хурдан буурлуураа явах шиг байна. 222 номертой мөрдсөн Завхан аймгийн Дөрвөлжин сумын Монгол улсын мандаа байж Дайдын хүүгэн бэрэгийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн байна. Өнгөн дээр нь 313 номертой мөрдсөн Засмал лэлтэй сайхан хулуур яваад Архан аймгийн Жолоод сумын аймгийн алдар төвөө Цэдэн судмын инкотын хурдан хулуураа Сүхбаатар аймгийн Халдан сумын аймгийн алдар төвөөж Монжи гэдэг хүний одоо онгон адуу байгаа. За энэ бол одоо яхан аргагүй хурдан үрээ байгаа. Өнөө жил одоо Төв аймгийн Атартай харагдаа улсын хөрцөнгөл нааданд гооч гаргаж урдалсан. За Тогоо машин болтын хурдан хонгор хамгийн ардалт нөгөө Дорног аймгийн замын өөдсөм үйж Жигрийн Мэмцгийн хурдан халин үрээ байна. Дундад нь одоо жижигхэн хөрөн үрээ гараад ирсэн. Энэ бол одоо Дунд аймгийн хурцмын Монгол улсын алдар төвөөж Баяр сайхны лав гүчрийн үеж урдуулж байгаа.
Өвсгөл аймгийн мөрөндөг тусам яаж дуурсрангийн отон давгийн хурдан харцаг хүрэн гэдэг үрээ орж ирсэн байна. Говшингийн нэг наатанд хоёр төрүүлсэн хурдан хүрэн азарганы дэд харцаг хүрэн гэдэг үрээ өнөө жил одоо төрийг хөрсөнгөл наатан сайхан дархин дурлаад өссөн өнөөдрийг хөрсөнгөл наатмын үзүүрийн арга мөрөнд нэлээд давхан градусын өршөж байгааг үзэгчтэй хаан харж байна. Дорн аймгийн сайн шанцмын аймгийн алдарт яаж Атуучийн Нэмбаатрын өжирлүүлдэг Аран аймгийн жолоодсмын аймгийн алдарт яаж Сэдэн Содмын инколтын хурдан хул үрээ одоо градусын өршөлт байгаа. За энэ дэлгэсний харагдаж байгаа 103 номерт амарсан зээр далзан үрээ одоо Дорн аймгийн их хэдсмын Монгол улсын алдарт яаж тогтхойнгийн лазрынгийн инколтын хурдан халдсан үрээ говшингийн нэжгийн наатанд унган буурлуурэгийн харагдуулж ирсэн инколт үячиг бол одоо таавхан сайн мэднэ. За өөрөнгө аймгийн 12 сумын үе Сингийн мэдрэнгийн хурдан цавдүрүүрээ бол одоо энэ градусын 309 номертой өнөөдрийн хөрсөнгөл наадмын үзүүрийн хэдэн үрээний ардал дээр гарч ирлээ. За энэ бол одоо тэр Монгол улсын алдарт даваа хүүгийн Баянбатын Хязаалан улсын нааданд харагдаж ирсэн цавдэр мөртөө одоо яасан адилхан хийстэмэр вэ. За түрүүнд одоо сайхан хүрэн газар 20 дугаар зууны манлай их үлагч Тод манлай байж хөдөлмөрийн баатар Данзан нэмийн даваа хүүгийн унган хурдан дээр тасраг нь одоо дархин сайхан уралдаад байсан. Соёлын зэрдмөр ахаад одоо үзүүрийн хэдэн мөрөн дээр гараад ирсэн хөршилж байгааг одоо үзэгчтэй хаан харж байна. За Дунд аймгийн цагаан лэрсмийн аймгийн алдарт яаж хишиг дөржин бөтөлгийн хурдан халдсан үрээ бол одоо ер нь тун одоо дөргөнхэн байгаа үрээ байна. За халдсан үрээ одоо ахар дуухан сайхан дэлтэй халдсан үрээ өнөөдрийг хөрсөнгөл наадмыг одоо тун хол одоо хөтөөд байгааг үзэгчтэй хаан харж байна. За нэлийн одоо бөхчм дүүхэн халуухан өдөр байгаа соёлын усны мөрд гэдэг бол одоо хамгийн эртээ хамгийн хэмэртэй одооноос гэдэг. За аргагүй одоо халдсан үрээ өнөөдрийн наадмын хурдан байгаа үрээ байна. Дунд аймгийн цагаан лэрсмийн аймгийн алдарт яаж хишиг дөржин бөтөлгийн хурдан халдсан үрээ бол одоо Дорн аймаг зохион байгуулагч Засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаа говийн 5 дугаар тогшин удаг дулдуутын дандан хэрэгжээгийн мэндэлсний 215 жилийн энэ хөрсөнгөл наадмын хурдан соёлын насны мөрдийн уралдааныг нэлийн одоо зэрэгхэн сайхан гарч ирээ хөдөлжээ. За мөрөн халдсан үрээ бол одоо өнөөдрийн наадмын нарийнхаа өрөөнүүдээс одоо тун хол засарсан байгааг одоо үзэгчтэй охин манай зургуулачийн дунд одоо сайхан гарлаа. За ард дээр нь одоо өрн аймгийн 12 сумын аймгийн алдарт бие Сингийн мэдрэнгийн хурдан цавдэрмөр одоо гараад ирсэн байгаа. Соёлын цавдэрмөр одоо гараад ирсэн өршилж байгаа. Ари хэдмэрнийхэн өнгөн дээр их хэдсүм бие Лазрынгийн инколтын хурдан зэрдрээ байна. За наадлаар нь одоо Аран аймгийн жолоодсмын аймгийн алдарт бие Сэдэн Содмын инколтын хурдан хулрын одоо өршөллээ. За мөн одоо Дунд аймгийн цагаан лэрсмийн аймгийн алдарт бие Готов дөржин улан баярын хувьрлуулдаг Дорн аймгийн сайн шилсмийн аймгийн алдарт бие Сэнзэргийн андуулгын хурдан зэрдрээ бол одоо Хэнтэн аймгийн 95 жилийн амбэр зингэл нааданд төрүүлчихэд одоо давхрууягаар ирж уралдаж байгаа. Хишиг дөржин бөтөлөг үячи хонгор халдсан үрээ нь одоо энэ дундад гараад ирсэн ногоон зэжмнэтэ өршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. За ингээд арын үрээнүүдийн хөл насал одоо иржтэй юм аа. Дунд аймгийн үлзэцмийн аймгийн алдарт бие дэмчиг зоодлын эрдэнэ улганы баруураа өршөллөө. Үлзий утгийн мөр баатын хурдан ногоон үрээ одоо тэр буур халдсан үрээний цаадалд нь өршлээд байгаа харагдаж байна. За мөн одоо хурдан хонгор буурлалгаа харигдуулсан Баян хонгор аймгийн алуусмын дэлгэр сайхны хурдан цагаан үрэг аймгийн алдарт бие дэмчиг зоодлын эр бол дүүж хурдлуулж байгаа битүү нэмнэтэ одоо гараад ирсэн Сүхбаатар аймгийн халдсан сумын өнгөн одоо өнөөдөр дүнжин гаргийн хурдлуултанд 12 дурдалсан. Дорн аймгийн Улаанбаатар сумын Жамин сүрэнгийн батулгын хурдан онцгой ураг гэдэг үрээ гарч ирсэн байна. Тэр цаадалд нь одоо сэвэлзээд байгаа үрээ өнөө жил одоо Жавхлан чиргийн хурдлуултанд харагдсан. Дорн аймгийн Сайхан дулаан сумын Шууны усаар нутагтай Монгол улсын авраг малчин аймгийн алдарт бие Жанживдэржин бүрний баатын хурдан сүүлдээ сарн намгатай хурдан бараазран үрээ энэ одоо дэлгэснээ гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Дорн аймгийн замын үүд сумыг үеаж мөнх чулууны хурдан хэрвээ сая одоо өнгөн дээр нь байгаа харагдлаа. Уус аймгийн дэс сумын аймгийн алдарт бие Жигдэнгийн нөмөр баатын үеж урлуулж байгаа Өрөн аймгийн голын Тогоомаашны болтын хурдан ухаан үрээ одоо сая яригдаад өнгөрлөө. За ногоон нэмстэй үхэтэй сайхан хүрэн үрээ одоо гараад ирсэн Дорн аймгийн эрдэнэ сумын Батцайхны хурдан өрөн үрээ байгаа харагдлаа. 400 хэдэн номерт нэмэрч улаан зэжнэтэ хээр үрийг бол одоо танихгүй үрээ байна. Энэ наадалд нь Төвангийн Баян сумын Монгол улсын манлай байж Шингэргийн зүг цаахны хурдан хонгор халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа. Цаадалд нь хамар цагаан зэрдрээ Төвангийн Баян цагаан сумын байж Шийтрийн мэт цаахны хурдан хамар цагаан зэрдрээ гарч ирсэн байна. Ари хоёр үрээнийхэн зөв талд нь Дунд аймгийн Хувц сумын Монгол улсын алдарт байж Баяр сайхны лав хүчрээ хөж урлуулж байгаа. Хөвсгөл аймгийн мөрөнд тусам яаж Дуурсрангийн утган давгийн хурдан хүрэн үрээ гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй хаан харж байна. Цаадалд нь одоо Тодулаан ширвцтай үхэтэй сайхан зэрдрээ Сүхбаатар аймгийн Баян дэлгэрсэн байж Чулуунбаатарын дөржрийн хурдан зэрдрээ байна. Ногоон утастай үхэтэй мөрөн хээр үрээ бол одоо Өмнөг аймгийн Цогцын сумын яа Сүмийн утмын мөнгөний хурдан хээр үрээ байгаа юм. Дунд аймгийн Үлзий сумын аймгийн алдарт бие Дэмчиг зоодлын эрдэнэ улганы хурдан Азарган мөрөөр өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд харагдсан. Манлай үеэс дайти хүүгийн бийрагийн хурдан зэрдрээ болон Сэдэн Содмын инколтын хурдан хул үрээ хоёр одоо ам хүзүү айргийн урал дээр байгаа. За өнгөний халдсан үрээ бол одоо хөтөлсөн эвэрэ арын мөрдийнхэн зай бол одоо харин жаахан орж шиг боллоо. За энэ бол одоо Дунд аймгийн цагаан лэрсмийн аймгийн алдарт бие хишиг дөржин батулгийн хурдан зэрдрээ. Хишиг дөржин батулг гэдэг үеж бол одоо үе утмаар амбас одоо хурдан адуутай хурдан мөрдийг сайн уйж байгаа ийм одоо залуухан үеч юм байгаа юм.
За ингээд ам хүзүүн дээр бол одоо Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын мантай дайти хөгөн мэрээгийн хурдан хүрэн үрээ шүтлэн хязгаарландан бол одоо улсын хэр зингэл нааданд 10 дотор хурдалчихсан ийм одоо хурдан үрэн байгаамаа. Эцэг нь одоо шүтлэн хязгаарлан улсын хэр зингэл нааданд айрагдж байсан Баяраа мандайгийн одоо шуухай хөрөнгө газар байгаа. Их талдан бол Дорн аймгийн Цагаан Уус сумын өвшөлтөй ийм одоо хурдан үрээ гарч ирсэн бол Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт байж Монжийн унган одоо Дорн аймгийн Сайн Чанд сумын аймгийн алдарт байж Адуучийн Нимбаатын үжир болж Аран аймгийн Жолоод сумын аймгийн алдарт байж Цэдэн зодмын голтын хурдан улуурын айргийн урагтай арай Дунд аймгийн Улсын сумын аймгийн алдарт байж Дэмчиг зоодлын Эрдэнэ улганы хурдан бороо Сүхбаатар аймгийн Асгат сумын унган одоо Асгатын 90 жилийн дааган настандан одоо долоод хурдалж ирсэн ийм одоо хурдан бороо өнгөрсөн жил говийн бүсэд айрагдсан байгаа. Мөн одоо өнгөрсөн жил говийн бүсийн хурдан бордын уралдаанд айрагдсан Готууржийн улан баяр алдартай үж урдуулдаг Дорн аймгийн Сайн Чанд сумын байж Цэнтрэнгийн гандуулгын хурдан дээр ари хитэн үрээнийх нь өнгөн дээр байгаа харагдаж байна. За Утган давгийн хурдан хүрэн үрээг үйлзүүлж авчираад үзүүрийнх нь хитэн үрээн дээр ахиад одоо нийлүүлснийг сая одоо манай зөвлөлийн дуран дарлаа. За ингээ хишиг дөржин баталгийн хурдан халдсан үрээ бол одоо хөдөлсөн авираа их хол хөдлөөд үлсэн ари хитэн мөрнийх нь сайн бол одоо жоохон орцсон байгаа. Халдсан мөрийг бол одоо жоохон хадгалж оруулах хэрэгтэй байгаа юм. За Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын мантай дайти хөгөн мэрээ бол одоо хурдан зэрэгмөрөн аригдуулчихсан байгаа. Соёолон алдсан үрээ хүрэн үрээ ахиад одоо өнгөн дээрээ захан гараад ирлээ. Өнөө жил Монгол төрийн хэр зингэл нааданд хүрэн мөрөн бос одоо аригдуулсан. За Завхан аймгийн дөрвөлжин сум хомын мөрлөгөөрөн алдартай захан нутгаа Адуучийн Нимбаатын үжир болж Аран аймгийн Жолоод сумын аймгийн алдарт байж Цэдэн зодмын голтын хурдан хулуурай гарч ирсэн бол Дунд аймгийн Улсын сумын аймгийн алдарт байж Дэмчиг зоодлын Эрдэнэ улганы хурдан бороо Өмнө аймгийн Зогцын сумын үе Сумья Готмын мөнгөний хурдан хэрвээ энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн байгаа. Энэ хэр үрээний эцэг нь бол одоо Өмнө аймгийн Зогцын сумын аймгийн алдарт байж Төмөр Дугойн бат мөнгөний Дундгын луус унган хурдан боразрынхын төлийн дөл эцэгтэй. За Сумья Готмын мөнгөний үеийн өөрийнх нь одоо нагацх аймгийн алдарт байж Цэдэн живийн адууны ихтэй ийм одоо хурдан үрээ байгаа. Наадалт нь бол одоо Дунд аймгийн Хулц сумын Монгол улсын алдарт байж Вандайгийн Мэр сайхны онгон адуу түүнийхүү Монгол улсын залуу алдарт байж Баяр сайхны тав гүчрийн үж урдуулж байгаа. Хүсгэл ангийн бүрэн дэг тусмын дуурсрынгийн отгон давгийн хурдан хартцаг хүрэн үрээ нэг үений хоёр үрээ одоо ингээ хүүхэд нь хөтлөөд өршлөөсөн байгаа харагдаж байна. Ард тал дээр нь өнөө жил Хэнтэн аймгийн 95 жилийн үед хол төрүүлсэн Дунд аймгийн Цагаан Дэлгэр сумын аймгийн алдарт байж Готууржийн улан баярын үж урдуулж байгаа. Дорн аймгийн Сайн Чанд сумын аймгийн алдарт байж Цэнтрэнгийн гандуулгын хурдан зайрдраа гарч ирсэн. Өнгөрсөн жил одоо засгийн газрын говийн бүсийн хурдан бордын уралдаанд мөн одоо хайрагдсан юм хурдан үрээ байгаа. За энэ зэр төрөө одоо Хэнтэн аймаг төрүүлээд хэдэн өдрийн өмнө Дорн аймгийн Өргөн сумын мэр зингэл нааданд мөн одоо хол сайхан дөрүүлчээд одоо 3 4 дэх давхрыгаар оруулж байгаа Дунд аймгийнхаа зүүн бүсийн хурдан бордын уралдаанд мөн одоо ам үзүүлсэн байгаа юм. За ингээд зэр төрөө бол одоо хурдан байгаа юм байна. Цаана талд нь 42 номертой амарсан Өмнө аймгийн Зогцын сумын яаж Сумья Готмын мөнгөний хурдан хээр үрээ одоо гараад ирсэн. Өнөө жил Өмнө аймгийн мэр зингэл нааданд айргийн дав дурталсан үрээ байгаа. Монгол улсын алдарт байж Баяр сайхны лав гүчрөө үж урдуулж байгаа. За Дэмчиг зоодлын Эрдэнэ улганы хурдан бороо түрүүнд одоо төрсөн дүү эр болдон хурдан хонгор буур дасгаан айрагдуулчихсан байгаа. Ахын одоо өнгөрсөн жил говийн бүсэд айрагдсан хурдан адарган буруугийн айргийн дөрөв дээр гаргаад ирсэн бол айргийн гурав дээр Монгол улсын манлай дайти хөгөн мэрээгийн алдарт шуухай хөрөнгө адарганы дэд хурдан хөрөнгө үрэн гараад ирсэн. Араас одоо 2 мөрийн соёолон ахиад одоо ирээд нийлээ. Үзүүрийн хэдэн үрээр нь холбож аваад дарлах нэ. Дунд аймгийн Цагаан Дэлгэр сумын Готууржийн улан баярын үж урдуулдаг Цэнтрэнгийн гандуулгын хурдан зэр дээр одоо ари 2 үрээнийг нь хамгийн наадалт нь байгаа даа. Хөтөлж уралдаад байсан Ишиг дөржин баталгийн хурдан зэр талсан үрээ айргийн дөрөв рүү одоо орж ирсэн байна. Өнгөн дээр ингээ Аран аймгийн Чулууд сумын аймгийн алдарт яаж Цэдэн зодмын голтын хурдан хулуурай гараад ирсэн бол Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын манлай дайти хөгөн мэрээгийн хурдан зэрдрээ ам хүзүүнд айр Дунд аймгийн Улсын сумын аймгийн алдарт Дэмчиг зоодлын Эрдэнэ улганы хурдан бороо айргийн урав дээр байна. За өнгөний хулуурай өнөөдрийн нааданд одоо хурдан байгаа үрээ байна. Сүхбаатар аймгийн Халзан сумын аймгийн алдарт яаж Монжийн унган хурдан хулуурай. За өнөө жил одоо Төв аймгийн Баян хангай суманд айрагдаад улсын хэр зингэл нааданд гуч гаргаж хурдсан юм одоо 3 дахь бүрийн үрээ юм байна. За энэ бол одоо яахан аргагүй хурдан байна. Аран аймгийн Жолоод сумын аймгийн алдарт Цэдэн зодмын гол гэдэг залуу 15 оны одоо өндрөгийн даншиг их хэр зингэл нааданд хурдан шарг үрээгэн бол одоо хязгаарлан насны мөрдийн уралдаанд ам хүзүүнд дурдлуулж байсан санагдаж байна. За Сумья Готмын мөнгөний хурдан хээр үрээ бол одоо Өмнө аймгийн Цогцын сумын одоо уян дээрээс мөрсөн ийм одоо хурдан үрээ байгаа. Ари хитэн үрээнийх нь өнгөн дээр гараад ирсэн. Өмнөний шаргалгаваас одоо атарганы уралдааны айргийн давд бол одоо Суурин Батбаярын хурдан загал атаргад тодорсон. Өмнө аймгийн Цогцын сумын Сумья Готмын мөнгөний хурдан хээр үрээ бол одоо ингээд айргийн дөрөв дээр гараад ирсэн өшөлж байгаа. Мөнгөний үеэ чинь нагацхан аймгийн алдарт Цэдэн жив гэдэг хүний адууны ихтэй. За эцэг талдан бол одоо аймгийн алдарт Төмөр Дугойн бат мөнгөө юу одоо дүүрэн хэр зэрэг засгийн газрын говийн бүсийн хурдан бордын уралдаанд 2 айрагдуулсан. Төмөн болондоо бүтэн хэмээн алдарсан Батмөнгөө яачин одоо хурдан боразрынхын төлийн дөл ихтэй ийм одоо хурдан үрээ байна. Өмнө аймгийнхаа мэр зингэл нааданд аригчаа давхар уягаар оролдож байгаа. За ард тал дээр нь бол одоо Дорн аймгийн Сайн Чанд сумын аймгийн алдарт Цэнтрэнгийн гандуулгын хурдан зэр дөрөө одоо гараад ирсэн байгаа. Айргийн Балтан хүү гэдэг хүний одоо адууны эцэгтэй. За Говьсүмбэр аймгийн Сүмбэр сумын одоо Сүмбэр уулын ар хормойд одоо төрсөн ийм унаг гэж одоо ярьдсан байгаамаа. Зэр дөрөө өнгөрсөн жил говийн бүсийн хурдан бордын уралдаанд айрагдаж байсан дааган цагаас хойш одоо аймаг ус болоод засгийн газрын бүсийн уралдаанаас одоо айрыг алдааг байгаа ийм хурдан үрээ байгаамаа.
За өнөө жил одоо Дундгой аймгийнхаа зүүн бүсэд харагдаад Хэнтэй аймгийн наадам дөрүүлээд өргөн сумын мэрс ингээд наадам мөн одоо дөрүүлчээд ирсэн юм одоо хурдан үрээ байгаа. За араас одоо зинкралаг оцтой өгөхөд Азарган бүр хонгор орж ирлээ. Дорногой аймгийн дэлгэр сумын өгөөл Дорногой их хөгжил сангийн дэргүн очир хүрвийн бачралын хурдан Азарган хонгор орж ирлээ. Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт яаж малын бүрөвжүү юу мөнгөн зүг одоо ууж урдлуулдаг хэдхэн хоногийн өмнө одоо бүрэн зөвхөн уурхайн 70 жилийн амьд ингээд наадам аман хүлэн дурдсан Дагхруу яны бүр хонгор өнөөдрийн наадам хойгоноос одоо ширүүхэн өлтөө орж ирээд үзүүрийн 5 гүрээр мэдээлэл авах шуургалаа. Дорногой аймгийн сайн шилжмийн аймгийн алдарт яаж гандулын хурдан дээрдрээ болон Дундгой аймгийн цагаан дээр сумын аймгийн алдарт яаж гişиг дөржин баталгийн халдсан үрээ хоёрын буруу талаар нь дуулаад одоо 5 руу орж ирсэн байна. За энэ бол одоо Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт яаж бүрөвжүүийн мөнгөн сүхийн ууж урдлуулж байгаа мөнгөн сүхийн ариунгой охины унж урдлуулж байгаа. Дорногой аймгийн дэлгэр сумын өгөөл Дорногой их хөгжил сангийн дэргүн очир хүрвийн бачралын хурдан хонгороо орж ирлээ. Энэ хонгороо бол одоо Хэнтэй аймгийн баян утга сумын Адуучин Жимбагийн хонгон атуу байгаа. Өнөө жил одоо Мөнхган сумын мэрс ингээд наадам азрахтай уралдад болоод урдалсан бүрэнгийн 70 жилийн ам хүзэн дурдсан юм одоо хурдан үрээ. За өмнө аймгийн зөвхөн сумын үеж сумья готвын мөнгөний хурдан хээр үрээ бол одоо сэлбэлзээд байгаа үрээ байна. Өнөөдрийн наадам аяргээс бол одоо хасахгүй байх шиг үрээ байна. За ингээд дөрөв дээр одоо гараад ирсэн. Хээр үрээ бол одоо хурдан байгаа үрээ. Эцэг далдаан бол одоо Дундгой аймгийн Луус сумын одоо за Дундгой аймгийн Луус сумын Жимээ дөржийн одоо Атон зургийн өгшөлтэй бүтэнгийн хурдан бүр алганы төлийн одоо үрээ байгаа. За өнгөний 2 үрээ өнөөдрийн наадамд хөдлөглөө. За өнөөдөр ч одоо ингэж хөдөлсөн адууш нэг олон байхгүй даа. Мандайлагчийн мэдсэнгийн ар дээр 2 одоо мөрөн үрээ холбоотой ирээд хөдөлсөн тоосон нөрөөтэйг таралсан байгаа. Дорногой аймгийн сайн шинцмийн аймгийн алдарт яаж Адуучин Нямбаатрын уучлалдаг Аранга аймгийн Жолоод сумын аймгийн алдарт яаж Сэдэн судмын инколтын хурдан хулуурай өнгөн дээр бүтэн биеэрээ ямаа. Завхан аймгийн дөрвөлжин сумын Монгол улсын мандаа байж Дайти хүүгийн мирагийн хурдан хүрэн үрээ одоо ам хөтөн дээр гараад ирсэн байгаа. Энэ хүрэн үрээтэй эцэг нэгтэй одоо хязгаарлан хүрэн үрээ өнөө жил одоо Монгол дөрөв хөрц ингээд наадам ам хөтөн дурдсан Дайти хүүгийн мираа мандагийн шууга хүрэн гэдэг газар баг 2 наснаа дөрөв хөрц ингээд наадам одоо хайргдсан аргагүй одоо хурдан газаргаа өөрөө хурдан байгаа зогсохгүй үр төлөвд нь өдгөө одоо хурдан байна. За ингээ Монгол улсын мандаа байж Дайти хүүгийн мираа хурдан зэрдмэрэн харагдуулсан бол соёлын зэрдмэр мөн одоо ам хөтөн дээр гараад ирсэн. Өнгөн дээр Аранга аймгийн Жолоод сумын Сэдэн судмын инколтын хурдан хулуурай байгаа. За ингээд инкол далдартын хурдан хулуурай түрүү мөнгөнд дурдж Монгол улсын мандаа байж Завхан аймгийн дөрвөлжин сумын Дайти хүүгийн мирагийн хурдан хүрэн үрээ ам хөтөн дурдлаа. Өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд айрж ирсэн Дундгой аймгийн үлдээ сумын аймгийн алдарт дэмжиг цоодлын эрдэнэ болгоны хурдан бор үрээ айргийн урав дурдлаа. За өнөө жил одоо Сэлэнгийн зүү хараалус одоо аймгийнхэн үсгийн уралдаанд ам үзүүлсэн байгаа. Айргийн дөрөв төрөвжүүийн мөнгөн сүхийн ууж урдуулдаг Дорноговын дэлгэрхий очир хүрвийн бачралын хурдан хулуурай. Айргийн давд өмнө аймгийн зохицын сумын сумья готвын мөнгөний хурдан хайрурай. 6-ад бол одоо ишиг дөржин баталгийн халдсан үрээ хөтөлсөөр угаад орчих шиг боллоо. 7-д энэ Улаанбаатар хотын Батэрдний хурдан зоогроо орлоо. 8-д Төв аймгийн баян сумын Хэнгэргийн зөв цаагны хурдан хүрэн үрээ. 9-д Дорногой аймгийн сайн шанц сумын Цэнцүрэн андуулын хурдан зайрдурай. 10-д Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын аймгийн алдарт байж хишиг дөржин баталгийн хурдан хонгор халдсан үрээ нордлоо. 2 халдсан үрээ мартуулсан 1-6 1-10 дурдлаа. За баярлалаа. Би Сүхбаатар аймгийн Мөнхган сумын аймгийн алдарт байж бүржүү мөнгөсгөө залуу байна. Энэ манай хатам аймгийн алдарт байж Адуучин Жамбаа гэдэг хүний айлын адууны онго үрээ. Энэ одоо 3 дахь уяагаараа бүрэн зөвхөн уурхаан 70 жилийн хойд хамаа үзүүлээ. Мөнхганыхаа сумын наадмаар Азарганд оролдоод орсон. Намайг Дундгой аймгийн Улзүүс сумын Ариат Цанзгаа сумын өгөөл дэмжиг цоодлын эрдэнэ болгон гэв. Өрөөний удам бүсэд ордог гэж байна. Энэ Сүхбаатар аймгийн онгор байгаа. Надад Дундгой говийн бүсийн даншигт 3-аар орж ирсэн. Жилийн одоо хийхгүй яа. Энэ жил хавар нэг овооны наадамд моринд уралдаж нэг төрүүлээ. Тэгээд Сэлэнгийн зүү хараад Азарганд явж ам үзүүлсэн. Тэгээд сая улсад нэг 40 дээр ирээл. Энэ дааг нэг хэдэн баг наадамд 10 дотор тавьсан дааг л гэсэн. Шүтлэн өнж бол нодны хязгаарлан улсад наамлаа. Тэгэл говийн бүстэй харагдсан. За тэгэл энэ өмнө аймгийн цэцэн сум хаймгийн алдарт байж Батмөх гэдэг өнөө онгоор байна. Өмнө аймгийн орлогч дарга Сумын хотын мөнхөрийн ордоо хэр говийнхаа их хотын хойд хайргийн таваар орлоо. Баяртай байна да. Энэ жилийн одоо хийхгүй юу? Энэ жил өмнө аймагтаа тавалчаад ирж байгаа. Тэ. Багасаа аймаг сумын наадамд хайрыг төрүүлж байсан. Сайхан байна. Унгуу өрөө маань энэ жилээс унгуу өрөөнд давж ер нь улсад амаа үзүүлсэн. Анхны өрөө энэ маань өсөд амаа үзүүллээ. Миний шууха өрөө Азарганы маань төлөвд их хурдан байна. Сайхан байна. Их тал нь болохоор Дорнодын цагаан аваа ихтэй. Би даахтаагүй авч ирсэн.
Эхийн. Тэгээ шуухад тавиад гарсан. Ер нь улс үсгийн наадмыг айргийн араар яваад байдаг юм аа. Давид Дорнов аймгийн сайшин сумын аймгийн алдартай Нямбатар, Адуучин Нямбатар гэж юм байна. Улуурны удам өгсөд урд өмнөх юм. Энэ Сүхбаатарын Халдан сумын Монжи гэж хүний унгаа одоо аймгийн алдартай яач. Энэ жилийн одоо хэд дахь үе? Энэ жилийн 3 дахь үе. Энэ сая Атарт нэг айрагдаад улсад 30 гаргаж ороод тэгээ энэ дэр төрүүлж байгаа. Дэлхийн номер 1 зураг team брэнд Samsung-ийн 43 инчийн телевизорыг өдөрт 1500 төгрөг. Эхний 50 хэрэглэгчид Oishi брэндийн ухаалаг чанарч бэлгэлээ. Samsung-ийн альбом ясны бордуулагч PC Mall. PC Mall 35 талын цэцэгсээс таны ярьсан.
Bosch брэнд. Хөгжилтэй аялал компани. Улаанууд. Этгэлт хамт. Манжуураас эхлээд Хайлаар, Бээжин, Утайгүнбү. Таиланд, Вьетнам, Хайнан. Дубай, энэтхэг гэх мэт олон чиглэлд аялал зохион байгуулдаг. Хөгжилтэй аялал компани таны аяллаа этгэлт дотны түнш байж чадна. Дэлхийн сүүлчийн социалист авторитар хамгийн хаалттай улсыг удахгүй өөрчлөгдөхөөс өмнө амжиж үзцгээе. Манай аялалд Пиньон хотын тур, Генезийн номонд орсон 150 мянган хүний судалтай дэлхийн хамгийн том цэнгэлдэх төв талбай дайны музей. Эх удирдагчдад гадаадын тэргүүнүүдээс дурсгасан бэлгийн музей. Монгол хотны домогт бунхан 2 солонгосын зэвсэггүй бүсийн аяллууд орно. Энэ нь та бүхний хаалттай улсаар аялах сүүлчийн боломжч байж магадгүй юм. Аялагчдын тоо хязгаартай тул та амжиж бүртгүүлээрэй. Энд хэн тоглодог вэ? Энд хэн амьдардаг вэ? Энэ хэний эзэмшил вэ? Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаас 2018 оныг иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулах жил болгон зарласантай холбогдуулан манай хороо миний гудамж аяныг нийслэлийн 9 дүүрэгт 3 дугаар сарын 1-ээс 10 дугаар сарын 1-ний өдрийн хүртэл зохион байгуулж байна. Аяны хүрээнд шилдэг дүүрэг, шилдэг хороо, шилдэг байгууллага аж ахуй нэгж, шилдэг өрх, шилдэг хог хаягдлын үйлчлэгээний байгууллагуудыг шалгаруулна. Таны оролцоо, таны амьдралын тав туг. Офшор данс илэрсэн гэх. Манай дүү чинь офшор данстай. Найзсаа хараасаа хийдчихлээ. Яасаа? Цавхаа хэлсэн гэсэн. Юу цавх? Та нар эмчнэрийг ингэж дүгнэлцэх гэж юусоо болохгүй. Унаач хүүхд гээд ах юм. Гэхдээ тэгтэр ч хүүхд мориноос ундгүй яах вэ? Цаа чин намаа дүү чинь бас мөчөг өгөхгүй шүү дээ. Өдгөнүүд яаж ийна? Өөрөө авзаа чи. Зүгээр харин. Яг ч чи юм аа. Би бүсгүйс гол живцэн байхаар гадаас гарах чирээ дараа сонгохгүй. 3 шин оролцдог мөр цоо шин хошин цувралыг 7 дугаар сарын 18-наас Univision, DD, Look TV, Sky Media-гийн видео сангаас хүлээн авч үзээрэй. Төмөр хүлэгтнүүдийн тулаа. Төмөр хүлэгтнүүдийн тулаан болно. Төмөр хүлэгтнүүдийн тулаан. Төмөр хүлэгтнүүдийн тулаанд та биш нөө. Амин зөвтөөгээрэн алга заншлан юусэн аривын цацал өргөхтөн ертөнцийн бэлэгдэлгүүлсэн дорны мэрэгэн сургаалыг үрдэн шадалж хэлсэн домог үлгэр хоёр тон өндөр заншлан дуурсгасан галтайгаан цугмансан нүүдэлчин Монголын үнэмшил минь газар дэлхийд байхгүй дорны их өв минь үрн үрдэн үлдээсэн бичиж болдгүй шастар минь үеийн үед орших бэлгүүн дээд соёл минь оо. Монгол түмний өв уламжлал түүх соёлыг түмэнд түгээх нүүдэлчин Монгол наадам. Сэрүүндэн жил халахын адмын синхрогдо хотлыг байцгаж ихлээдэг оо. Зургийн шиг хурдан гүдгүүд ууза холбон доктон зунны талыг сэрээдэг оо. Усан хүүхдийн оноор уяаш түмний. За Монголын мөрөн спорт уяасны холбооны санал наашхын дагуу засгийн газрын шийдвэрээр Дорногов ангийн сайн шин дотноо зохион байгуулагдаж буй говийн догшин ноён удаг тулдуудын дандан аривчаагийн мэлмэгээсний 215 жилийн Дорногов аймаг үүсгэн байгуулагчдын 87 жил засгийн газрын говийн бүсийн хурдан барилтын уралдааны хурдан шүтлэн насны барилтын уралдаанд шанд шалгах хөлгөөр гарааны зурхаар хөдөлж газар газраас уг орсон 140 хурдан өмнө иход өнөөдрийг хүрсэн ингээд нааданд
алтан доосон өргөж их говийн нөнгөрөөр шандаж шалгахаар ийхүү одоо гараанд гарсан дагааг үзэгч та бүхэн харж байна. За эдэн дотор бол одоо өнгөрсөн жил Монгол төрийн хөрс ингээд наатан түрүү мөрөд дуртай говийн бүсийн хурдан мөртийн хурлаан ам хүзүүнд дурталсан говь сүмбэр ангийн баян далсмын ангийн алдарт яаж Батнасангийн нэмтрэнгийн хурдан дангар зэвдрээ одоо мөртсөн байлаа. Мөн одоо говийн бүсийн хурдан мөртийн хурлаан өнгөрсөн жил дааган насандаа түрүү мөрөд дурталсан өмнө ангийн цогцын сүмийн Монгол улсын алдарт яаж наран засгийн амгалангийн хурдан зэвдрээ одоо мөртсөн байгаа харагдаж байлаа. Өнгөрсөн жил төрийн хөрс ингээд наатан одоо дааган насандаа хайрагдсан өмнө ангийн цогцын сүмийн ангийн алдарт яаж төмөр тогоогийн бат мөкгийн хурдан халтар үрээ одоо мөртсөн байгаа. За ингээд гэх мэтчлэн бол завтай хурдан нэмнэх бол олон хурамжуулжээ. Өнөө жил одоо Энтэй аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн өмнө ингээд наатан аман хүзүүнд дурдсан Дорногов аймгийн замын үүсмийн ангин алдарт бие Сүхбаатарын Амбаатрын хурдан хар үрээ одоо мөртсөн байгаа харагдаж байлаа. Дорногов аймгийн Улаанбаатар сүмийн ангин алдарт бие Дөржүрийн мэр сайхны уян дээрээс 5 үрээ мөртсөн байгааг үзэгч та бүхэн харж байна. Цагаан алцтай өгөхөд 5 сайхан үрээ одоо мөртсөн байгаа харагдаж байна. Энэ бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сүмийн ангин алдарт бие Дөржүрийн мэр сайхны хурдан үрээнүүд ээ. За ингээд шүтэн насны мөртийн уралдаанд газар суулгасан 140 хурдан өмнөх одоо 6 дэш хөдөлсөн байгаа. За өнөө жил одоо энэ говийн бүсийн хурдан мөртийн уралдааны өмнө Дорногов аймгийн замын хүүд суманд бол одоо 6 насны бүсийн уралдаан бос одоо амжилттай захын зохион байгуулагдсан. Тэр уралдаанд одоо ам хүүдөнд оролцсон Дорногов аймгийн замын хүүд сумын яаж Тавгагийн амарснаагийн хурдан хар улсын үрээ бол одоо мордсон байлаа. Тэр уралдаанд түрүү мөгрээд оролцсон Дорногов аймгийн Эрдэнэ сумын Батөлцийн мөнгө чулууны хурдан Борхадаг үрээ бол одоо мордсон байгаа харагдаж байлаа. За гэх мэтлэн бол одоо өнөө жил хурдан байгаад идэвгүй. Өнгөрсөн жил одоо улс улсын нааданд хайрагдаж төрүүлсэн захтай хурдан нэмнэх хүүд одоо олон хурамжуулжээ. За ингээд шүтлэн ирэхэд одоо бэлэн болсон байгаа. За хөрчидөө говийн дөгшин утга долдоотын дандан гарагчаагийн мэлмээ гисний 215 жилийн говийн бүсийн хурдан мөртийн уралдааны хурдан шүтлэн насны мэр гарааныхаа зурхаагаас нэгэн зэрэг сайхан эргэж газар суулгасан 140 хурдан нөмнөхөд ийхүү гандар өмнө дуурайгаар газар өмбөртөн өнөөдрийн хөрс ингээд наатан алтан доосон өргөж өнгөрсөн жилийн Монгол төрийн хөрс ингээд наатмын түрүү магна Батнасангийн нэмзрэнгийн хурдан дангар зээрдрээ бол одоо милийн гархан талд гарч ирсэн уршилж байгааг сая манай зурглаачийн дөрөнд дарлаа. За энэ хийн дээр гараад ирсэн улаан өмөттэй үгээдээ сайхан халтар үрээ бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сүмийн яаж Хар хүүгийн Баатар хүүгийн хурдан алдар урааг Монгол улсын мандаа төмөн дэлгэрийн их хоёр үеж урдуулж байгаа. Наадлаар нь бараа утастай үгээдээ азарган зээрдрээ өршөөлсөн өнгөрсөн жил говийн бүсийн хурдан мөртийн уралдаан түрүү магнад урдуулсан Өмнөг аймгийн цогцын сүмийн ангин алдарт яаж наран засгийн алдар жаргалын үеж урдуулдаг Монгол улсын алдарт яаж амгалангийн хурдан зээрдрээ гарч ирсэн байна. Өнгөн дөөрн цээжнээтэй харалцсан үрээ гараад ирсэн өнөө жил одоо замын үдийн бүсийн уралдаан ам хүзүүнд урдуулсан Дорногов аймгийн замын үсмийн яаж Савгагийн амарснаагийн хурдан харалцсан үрээ гарч ирлээ. Эцэг талдаа Энтэй аймгийн Дадал сумын Батхүүгийн унган атууны өгшөлтэй их талдаа Дорногов аймгийн замын үсмийн Баяр жаргалын атуун зургийн өгшөлтэй хурдан харалцсан үрээ өнөөдрийн хөрс ингээд наадмыг өнгөлөөд одоо сайхан гараад ирсэн байгааг үзэгч та бүхэн харлаа. Ам хүзүүн дээр нь одоо бор үрээ гараад ирсэн Дорногов аймгийн Мандал сумын ангин алдарт яаж Дорж хуйгийн хашуутын хурдан бор үрээ орж ирсэн байна. Их талдаа нь бол одоо Дорногов аймгийн Мандал сумын Хөл самдангийн атуун зургийн өгшөлтэй алдарт одоо ширийн мөрнүүдийн өгшөлтэй юм одоо хурдан сайхан бор үрээ өнөөдрийн хөрс ингээд наадмын ам хүзүүн дээр гараад ирсэн өгшөлж бол Дорногов аймгийн замын үсмийн Тавгагийн амарснаагийн хурдан харалцсан үрээ цаадалдан. За Өмнөг аймгийн цогцын сүмийн ангин алдарт яаж наран засгийн алдар жаргалын үеж урдуулдаг түүний төрсөн Монгол улсын алдарт яаж амгалангийн хурдан зээрдрээ айргийн урдаар гараад ирсэн бол өнөө жил одоо хан хэнтэй аймаг үүсгэн байгуулагчны 95 жилийн өмнө зангал наатан ам хүзүүнд урдуулсан Дорногов аймгийн замын үсмийн яаж Сүхбаатарын Амбаатрын Замбраагүй хар гэдэг үрээ айргийн дөрөвдөр гарч иржээ. Айргийн навдар Дорногов аймгийн үлдэсмийн ангин алдарт яаж дэмжиг соодлын эрдэнэ болгоны хурдан хол үрээ гараад ирсэн өнгөрсөн жил Өмнөг аймгийн бэр зангал наатан түрүү мөгнөд урдуулсан юм одоо хурдан үрээ байгаа. Өнөө жил Төв аймгийн Сэргэлэн сумын Төмний хурд уралдаанд одоо Төмний ихийн алтан жил оргуулсан хурдан хол үрээ айргийн навдар гараад ирсэн ногоон зэжнээтэй сэвэлзэж байгааг үзэгч та бүхэн харж байна. Замын үдийн Амбаатрын хурдан аруу айргийн дөрөвдөр гараад ирсэн байгаа. За ингээд өнгөн дөрөв бол одоо Дорногов аймгийн Мандал сумын ангин алдарт яаж Дорж хуйгийн хашуутын хурдан бороо гарч ирсэн бол Дорногов аймгийн замын үсмийн яаж Савгагийн амарснаагийн хурдан хар халдсан үрээ ам үзүүндээр Өмнөг аймгийн цогцын сүмийн Монгол улсын алдарт яаж наран засгийн амгалангийн хурдан зээрдрээ айргийн гурав дээр гараад ирсэн. Өнгөний 3 бүрэж өнөөдрийн наатанд одоо энэ тун дөргөн дүүхэн байх чинь вэ. За зээрдрээ бол одоо өнгөрсөн жил засгийн газрын говийн бүсийн хурдан мөртийн уралдаан түрүү мөгнөд хурдсан юм одоо хурдан үрээ. Энэ зээрдрээний төрсөн ах нь одоо 15 оны засгийн газрын говийн бүсийн хурдан мөртийн уралдаанд хайрагдсан наран засгийн амгалан алдартын өөрийнх нь одоо хурдан ногоомор юм байна. За тэр ногооморны одоо төрсөн дүү аргагүй одоо удамтай хурдан нөмнөг өнөөдөр айргийн уралдаар гараад ирсэн бол Дорногов аймгийн замын үсмийн Сүхбаатарын Амбаатрын хурдан аруу айргийн дөрөвдөр байгаа харагдлаа. За Төв аймгийн Баян зөв сумын Монгол улсын тодмонтой Даштржим Кутагийн вендерс мордсон сайхан хээр үрээ бас одоо ари хитэн үрээнийх нь өнгөн дээр байгааг одоо үзэгч та бүхэн сая манай зурглаачийн дуранд дарлаа. Дундгов аймгийн Хол сумын Монгол улсын алдарт яаж Баяр сайхны лагуучрын хурдан хөрөнгөрөө өнгөрсөн жилийн Монгол төрийн хөрс зангал нааданд одоо хайрагдсан Өмнөг аймгийн цогцын сүмийн яаж төмөр тогоогийн бат мөнгөний хурдан халтар үрээ бас одоо орж ирсэн уршилж байгааг үзэгч та бүхэн харлаа. Тун адилхан үрээ одоо сая харагдаад өнгөрөх шиг болох юм. За одоо өөрчлөлт үзүүрийнхээ өрөөнүүдийг сайхан харуулнаа. 160 хэдэн номертой мордсон сайхан зээр дүрээ одоо гараад ирсэн уршилж байгаа харагдаж байна.
За энэ одоо шаравцтай үхэтэй сайхан азраган харуулаа гараад ирсэн. Энэ хэдэн үрээнийг өнгөн дээр Дундгой аймгийн хол сумын үеаж нэргүн бацргалын хурдан харуулаатай тун адилхан үрээ гарч ирсэн байна. Дундгой аймгийн хол сумын үеаж нэргүн мөнгчргалын хурдан харуулаа 408 номертой марцсан ангин алдарт үеаж Бодоржин Мямдалгэр гэдэг залуу хойч хурдлуулж байгаа. Мөн одоо хөрөн алдаг үрээ гараад ирсэн байна. За тэр хөрөн алдаг үрээ бол одоо Дундгой аймгийн эрдэнэ сумын Батбаярын хурдан хөрөн алдаг үрээ гарч ирсэн байна. За Батбаярын хурдан хөрөн алдаг үрээ арын хэдэн үрээнийг өнгөн дээр байгаа бол Төмөр Дугуйн мат мөкгийн хурдан Халтар үрээ бас одоо гараад ирсэн урьдчилан дугааг үзэгчтэй авах гарч байна. За ингээд Халтар үрээ өнөөдрийн наадад нэлээд одоо хойгон далаас гарч ирсэн урьдчилан датако. За өнгөний үрээнүүдийг одоо үзэгчтэй авахынд ахаа сайхан харуулнаа. Энэ дундад одоо цэжнэтэй сайхан борлог үрээ одоо урьдчилан дугаар Орон аймгийн эрдэнэ сумын Батулзын мөг чулууны хурдан борлог үрээ гараад ирсэн байна. Синкер цэжнэтэй ногоон овцтой үхэтэй сайхан хонгор үрээ гараад ирсэн. Энэ Өвөрхан аймгийн дарга сумын үеаж Батулгын Наранбатын хурдан хонгор үрээ мөн одоо гараад ирсэн урьдчилан байна. Арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Орон аймгийн Улаанбаатар сумын Харахуугийн Баатар хүүгийн хурдан Халтар үрээ одоо гараад ирсэн урьдчилж байгаа. Тодмондоо байж Даштржийн Мөнгөтагийн уяаны хүүхдийн овцтой одоо сайхан хээр үрээ одоо гараад ирсэн. Мөн одоо Улаанбаатар сумын үеаж Дөржрийн мэр сайхны хурдан хол үрээ цагаан овцтой үхэтэй цээж дүүхэн гарч ирээд одоо жаахан ойшиллоо. За сайхан буурал халдсан үрээ бас одоо гараад ирсэн. Хамгийн наадлаар нь одоо оршиллаа. За энэ буурал халдсан үрээ өнөөдрийн наадад нь усал одоо дээгүрхэн уралдаг таамагтай байсан ийм одоо хурдан үрээ Орон аймгийн Улаанбаатар сумын Дүүр сүрэнгийн мөртөцийн хурдан буурал халдсан үрээ байгаа. Өнгөн дээр нь өнгөрсөн жилийн төрийн хөрс ингээл наадад дөрүүлээд Ховын мөсийн хурдан бүртийн уралдаанд аман хүзүүн дурдсан. Дундгой аймгийн цагаан дэлгэр сумын угуул Ховсонбор аймгийн Баяндал сумын яриад Монгол улсын авраг малчин аймгийн алдарт үеаж Ловсон Нэмцэн Батнаснгийн Нямзурнгийн хурдан Дангар зээлдэрээ цаадалт нь гарч ирсэн байна. Хамгийн ардалтанд Дөржмийн бэр сайхны хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн байна. За 100 хэдэн номертой марцсан сайхан хол үрээ гараад ирсэн. За энэ бол одоо Монгол улсын алдарт үеаж Хамбаатрын буян дөгцөө үений олтой гэмээр Төвэнгийн баян сумын үеаж Мягмар сүрэнгийн Батбаярын хурдан хол үрээ байна. Өнгөн дээр нь одоо ахаа сайхан хол үрээ Монгол улсын мандаа Цэдвийн андамрын хурдан хол үрээтэй тун адилхан үрээ харагдаад өнгөрлөө. Орон аймгийн замын үд сумын үеаж Савгагийн амраснагийн хурдан хар халдсан үрээ одоо энэ гараад ирсэн урьдчилаа. Эцэг талдаа Хэнт аймгийн Дадал сумын Батхүү гэдэг хүний одоо хатан сүргийн өгшөлтэй их талдаа Орон аймгийн замын үд сумын Баяр Жаргалын атууны өгшөлтэй ийм одоо хурдан хар халдсан үрээ өнөө жил одоо Баяр тарихны наадад аман үзүүдээ замын үдийн бүсийн уралдаанд мөн одоо аман үзүүнд дурдалчихсан ийм одоо 3 дахь Гуру яны үрээ байгаа. За өнгөний дөрвөн үрээж өнөөдрийн наадад одоо зэрэг юм аа. Дөрвөн үрээнийх нь өнгөн дээр Орон аймгийн Мандал сумын ангин алдарт яа. Дорж үеийн ашуутын хурдан бор үрээ одоо гарч ирээ сайхан хөтөлсөн бол Дундгой аймгийн Хөлзөө сумын ангин алдарт яа. Дэмчиг цоотлын эрдэнэ болгоны хурдан хол үрээ аман хүзүүн дээр гарч ирсэн. Өнгөрсөн жил одоо засгийн газрын хувийн мөсийн хурдан бүртийн уралдаанд түрүү магнад хурдсан. Өмнө аймгийн зөвцгийн сумын Монгол улсын алдарт яа. Наран цэцгийн амгалангийн хурдан зээрдрэн айргийн урав дээр гараад ирсэн байгаа. Мөн одоо энэ Дундгой аймгийн Хул сумын ангин алдарт яа. Дэмчиг цоотлын эрүүл болтын хурд болж байгаа. Орон аймгийн замын үд сумын аймгийн алдарт яа. Шарын Сүхбаатарын хөө Ганбаатарын хурдан харуурын айргийн дөрөв дээр гарч ирсэн. Сүхбаатар аймгийн Халдсан сумын унган одоо өнөө жил одоо хан энтийн аймаг үүсгэн байгуулагдсны 95 жилийн амьд зингэл наатанд газар дээрээсэн одоо дөрхилж хөтөлж уралцаар байгаа аман хүзүүн дурдалчихсан юм одоо хурдан үрээ байгаа. Өнгөрсөн жил Дундгой аймгийн хойдсын хурдан бүртийн уралдаанд мөн айрагдсан хурдан үрээ байгаа. За өнгөн дээрэн бол одоо дэмчиг цоотлын эрдэнэ улганы хурдан хул үрээ нь одоо гарч ирээ хөтөллөө. Энэ бол одоо эрдэнэ улган алдартын өөрийнх нь одоо хурдан цагаан алдартай угшил нэгтэй Сүхбаатар аймгийн Халдсан сумын унган атуу байгаа. Өнгөрсөн жил Өмнөг аймгийн бэр зингэл наадам түрүү магнад урдалсан цогцлын сумын наадам аман үзүүлсэн Дорногой аймгийн өргөн сүмэнд болсон төвшин сүмбэр уулын лаглыг бэр зингэл наадам аймгийн зүүн бүсэд айрагдсан хурдан үрээ арын хэдэн үрээнийх нь өнгөн дээр Дорногой аймгийн замын үд сумын Савгагийн амраснагийн хурдан хараалсан үрээ гараад ирсэн бол за өнгөрсөн жилийн Монгол дөрвийн бэр зингэл наадмын түрүү магнад Ховсонбор аймгийн Баяндал сумын Батнасангийн Нямзурнгийн хурдан Дангар зээлдрээ бас одоо гараад ирсэн байгаа гарлаа. Мөн одоо энэ Дорногой аймгийн Ихэд сумын яаж Кан сайхны Намуун зулын хурдан хонгороо сая харагдаад өнгөрөх шиг боллоо. Харгуугийн Баатар хүүгийн хурдан алдараа энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр сайхан гарч ирсэн уршиж байгааг үзэгчтэй авах гарлаа. За шүтлэн насны мартын уралдаан бол одоо үндэсний хөрс зингэл наадмын тухай хуулийн дагуу 15 км-ийн алсаас шандаж шалгаж байгаа. 70 номертой мартын зээрдрээ бол одоо түрүүн хурдан хонгорын одоо тархинд уралдаад байсан тогоо машин болтын хурдан зээрдрээ гарч ирсэн байна. Өрөн аймгийн Баянгол сумын тогоо машин болтын хурдан зээрдрээ гарч ирсэн байна. Мөн одоо сайхан цавдрын Дорногой аймгийн Улаанбаатар сумын Жамин сүрэнгийн Батцуурийн хурдан цавдрын ягаан өмөттэй хүүхэдтэй гараад ирсэн уршилдаа. Дундгой аймгийн Хул сумын яаж нэргүүн мөнгө чиргалын хурдан азраган харуураа энэ хэдэн үрээний аман хүзүүн дээр гараад ирсэн уршилж байна. Цэжнэтэй 118 номертой марцсан хонгороо бол Ховсонбор аймгийн Сүмбэр сумын яаж Сэрэндэжтийн мөнгөргийн хурдан хонгороо гарч ирсэн байна. Монгол улсын мандаа Чойжмагийн Сэрэндэжид агсны мөнгөргийн хурдан хонгороо гараад ирсэн байна. Энэ хэдэн үрээнийх нь өнгөн дээр улаан өмөттэй хүүхэдтэй хээр буурлураа одоо гараад ирсэн байна. Дорногой аймгийн өргөн сумын яаж Ловсон дөржин амар төвшингийн хурдан хээр буурлураа гараад ирсэн бол хонгор докгийн хурдан хол буурлураа одоо энэ дэлгэсний харагдаж байна. Зэрд буурлураа одоо гараад ирсэн байгаа. За энэ хоёр үрээний ард
тал дээр яваад 365 номертой мөрдсөн бор хонгороо яваад одоо Дорногов аймгийн Ихэд сумын мөрний спорт ээжний холбооны дэргүүн Ган сайхны номон зулын хурдан хонгорыг Монгол улсын алдарт туяаж Ханбаатарын буйндагтай гуйж урдлуулж байгаа. За мөн одоо энэ сайхан хуулуурыг гараад ирсэн уршилж байгаа Төв ангийн баян сумын юуяч Мянгмар сүрэнгийн Баттбаатарын хурдан хуулуурыг гараад ирсэн уршилж байгаа өнгөн дээр нь гараад ирсэн борлог үрэ Дорногов аймгийн Эрдэнэ сумын аймгийн алдарт туяаж Батөлзийн мөчлөөний хурдан борлог үрэ. За ингээд номон зулын хурдан хонгороо хойгноос одоо ер нь милийн гэрчтэйхэн гарч ирээд уршилж байгааг үзэгчтэй авах гарч байна. Дорногов аймгийн Ихэд сумын юуяч Ган сайхны номон зулын хурдан хонгорыг Монгол улсын алдарт туяаж Ханбаатарын буйндагтай гуйж урдлуулж байгаа. Өнөөдрийн хөл зингэл наадмын хурдан шүтэнсний мөрдийн уралдааны 10-ийн бүрэн дээр одоо гараад ирсэн уршилж байгааг үзэгчтэй авах гарч байгаа. За өнгөн дээр нь яваад байгаа борлог үрэ Дорногов аймгийн Эрдэнэ сумын Батөлзийн мөчлөөний хурдан борлог үрэ. За одоо үзүүрийг өрөөнүүдийг сайхан харуулъя. За хамгийн ард талд нь Дорногов аймгийн Улаанбаатар сумын Дорж хүрэн мэрийн сайхны хурдан хулуурыг одоо халдсан үрээ гараад ирсэн уршилж байгаа. За мөн одоо Ханбаатарын буйндагтай галдартын уян дээрээс морцсон 57 номертой морцсон сайхан хулуурыг одоо урьдчилаад байгааг үзэгчтэй авах гарч байгаа. За энэ хулуурыг өнөөдрийн наадмын бас л одоо дээгүүрхэн уралдаг таамагтай байсан ийм одоо хурдан үрээ байгаа. Монгол улсын алдарт туяаж Ханбаатарын буйндагтай хурдан хулуураа. За мөн одоо Батнасангийн Нэмзүрэнгийн Танагар зээл гэж одоо өнгөрсөн жилийн төрийн хөр зингэл наадмын дөрүүдээ засгийн газрын говийн бүсийн хурдан бүрдийн уралдаанд аман үзүүц хурдан зээртрээ энэ хэдэн үрээнийхээ аман үзүүн дээр гараад ирсэн байгаа. За өнөө жил одоо замын үдийн бүсийн уралдаанд аман үзүүнд дурталсан Дорногов аймгийн замын үзүүн яаж Савгагийн амарсан агийн хурдан хар халдсан үрээ бол одоо өнгөн дээр байгаа. Хар халдсан үрээ гарсан цагаас эхэлж бас одоо сайхан тархин дурлдаад байгаа. За эцэг далдан бол одоо Хинтээ аймгийн Дадал сум Ихэдсэн мөгөж Чингис хааны аавраг их хөлгийн нутаг болсон Дэлгүүн булдаг дадлын одоо хонгон атуу байна. Араас бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын Дорж хүрэн мэрийн сайхны хурдан хүрэн халдсан үрээ одоо ширүүхэн мөлтөө урьдчилаад байгаа. Батнасангийн Нэмзүрэнгийн Танагар зээл гэдэг үрээ бас одоо гараад ирсэн урьдчилж байгаа. Аргагүй бас одоо буйртай хурдан атуу азарганы уралдаанд хонгор азарган 8-д урдсан байгаа. За Дорногов аймгийн замын үд сумын Сүхбаатарын Ганбаатарын Замбраагийн хар гэдэг үрээ одоо энэ гарч ирсэн. За энэ хар үрээж бол одоо энэ гарцаа байхгүй их насны мөр гарч ирэхэндээ сайхан одоо мөрөнд дөхөн эстэй хар үрээ өнөө жил Хинтээ аймгийн 95 жилийн аман хүзүүлсэн байгаа юм. За ингээ хурдан шүтлэнсний мөрдийн уралдааны өнгөн дээр унган хонгор мөрн 2010 оны Монгол төрийн хөр зингэл наадам төмний ихэнх алтан жилөө өргүүлж байсан Дорногов аймгийн Мандал сумын аймгийн алдарт туяаж Дорж үйгийн хашаатын хурдан бороо гарч ирээ өдөөсөө бороо бол одоо гарсан цагаасаа тархинд уралдаад байгаа. Аман хүзүүн дээр нь Дундгов аймгийн Үлзий сумын аймгийн алдарт туяаж Дэмчиг зоодлын Эрдэнэ улааны хурдан хулуурыг гараад ирсэн Сүхбаатар аймгийн халдсан сумын өнгөн атуу. За энэ хулуурээтэй бол одоо их өөрийн хамаатанда хурдан цагаан газарг нь одоо өмнө говийн 80 жилд харагдаад ховшинхад харагдаад за хязгаарлан үрээ Дундговын бүсийн уралдаанд одоо түрүү мөгнөд хурдалж ирснийг үзэгчтэй авах юм байна. За Дорногов аймгийн замын үдсэн бийж Сүхбаатарын Ганбаатарын хурдан харуулаа гарч ирсэн. За мөрнийхэн бол одоо Говийн Ганбаа гэдэг нэрээр нь одоо хандахгүй сайн мэднэ. Аав нь одоо аймгийн алдарт туяа Шарын Сүхбаатар гэж одоо Сүхбаатар аймгийн уул уян сумын гаралтай сайхан буурлуу яж хүмби. За Айргийн 3 дээр бол одоо Өмнөг аймгийн цогцлын сумын Монгол улсын алдарт туяа Наран цэцгийн амгалангийн хурдан зээр дээрээ гараад ирсэн ам хөдлөрөө мэлээд авсан гарч ирлээ. За ер нь одоо 2 жиг холмойж аваад одоо урьдчилаад байдаг. Зээр дээрээ бас одоо мөрөнд ноёлуулах тун дургуухан юм одоо өрөө байлаа те. Өнгөрсөн жил одоо говийн бүсийн хурдан мөрдийн уралдаанд за Монгол улсын алдарт туяа Наран цэцгийн амгалангийн төрсөн дүү аймгийн алдарт туяа Наран цэцгийн алдар жаргал бол одоо уйж төмний ихэнх алтан жолоо өргүүлсэн алдарж байгаа гэж одоо говийн бас л одоо даалуу сайн уяжтын нэг нь л дээ. Ари хэдэн өрөөнийх нь өнгөн дээр Дорногов аймгийн замын үдсэн бие Савгагийн амарсан агийн хурдан харгалзсан үрээ хэвээрээ Дорногов аймгийн Улаанбаатар сумын Дорж хүрэн мэрийн сайхны хурдан хүрэн халдсан үрээ гараад ирсэн бол цаад талд нь Дорногов аймгийн Эрдэнэ сумын Батөлзийн мөчлөөний хурдан бор үрээ гарч ирсэн байгаа. За хамгийн ард талд нь өнгөрсөн жилийн төрийн хөр зингэл наадам дөрүүдээ говийн бүсийн хурдан бүрдийн уралдаанд ам хүзүүнд дурталсан Дундгов аймгийн Цагаан дэлгэр сумын угуул Говьсөнбөр аймгийн Баяндал сумын Монгол улсын авраг малчин аймгийн алдарт туяаж Монгол улсын авраг дуучин Лувсан Жимцэн Батнасангийн Нямзүрэнгийн хурдан дамгар зээл гэдэг үрээ гарч ирсэн. Эцэг далдаа одоо дээд өгшлийг нь өгөх юм бол Төв аймгийн Баян цагаан суманд одоо хурж өчдөг ийм одоо хурдан атуу байгаа. За Батнасангийн Нямзүрэн гэдэг залуу боржин далдаа бас л одоо хурдан хурцуулдаг мөртийг сайн үйж байгаа юм одоо залуу. Гарын хэдэн үрээнийх нь өнгөдөр Монгол улсын алдарт туяаж Ханбаатарын буйн дэвтэрээ үжирлүүлж байгаа Дорногов аймгийн Ихэд сумын мөрөн спорт ээжний холбооны дэргүүн Ган сайхны номон зулын хурдан хонгороо орж ирсэн байна. За Сүхбаатар аймгийн Баян дэлгэр сумын Төв аймгийн Баян дэлгэр сумын яаж Ган нөмрийн дэвтэрийн хурдан шаргуураа орж ирсэн бол за энэ цаатлаар нь өнгөрсөн жил төрийн хөр зингэл наадамд одоо хайрагдсан Өмнөг аймгийн Цогцлын сумын аймгийн алдарт туяаж Төмөр Тоогийн Батмөкгийн хурдан Халтар руу одоо орж ирсэн. Халтар руу өнөөдрийн наадамд их л одоо хойноос дуулсан ер нь одоо замын дундаа одоо цангиртал дарлаатай өрсөлдөд байгаа да. Хүүхэд нь одоо нэлээд шахууртайхан уралдаад байгаа. Их л одоо гараа алдаж иргэсэн үрээ шиг байна. За энэ бол одоо Төмөр Тоогийн Батмөк алдартын өөрийнх нь одоо унган атууныхан зөвлөлийн гүний онцгойдоор саран дэвсгэртээ дөрвөлжин намаг дардаг байгаа. Бүтэн гэж одоо говийнхан хамгаалдаг аргагүй сайн уяачилда хурдан бразаргаараа нэгэн үе одоо говь нутгийг дийлж уралдаж байлаа. Түрүүн одоо хурдан бразаргийнхын төлийн төл эцэгтэй хурдан хэрвээ бол одоо
соёлын насны мөртийн уралдаанд айргийн дав дурдалчихсан байгаа. Энэ халтар руу өнгөрсөн жил одоо төрийн хөрс ингээд наадад айргийн дөр дурдалсан. За түүний хүү тогтох бол одоо аавынхаа үеийн эрдмийг өвлөн авч энэ цагт одоо хурдан урсуулдаг мөртийг бас одоо сайн үеж хурдуулж байна. Нийслэлийн багангаа дүргийн Монгол улсын алдарт яаж Ганбаатарын буян дөгцөө үеж хурдуулж байгаа. Ган сайхны намуун зулын хурдан онгороо өөрийнх нь хулуураа ер нь хоёулан одоо гараад ирсэн үшиж байгааг үзэж таахан харж байна. За Ганбаатарын буян дөгдөх гэдэг залуу өнөө жил одоо төрийн хөрс ингээд наадад хурдан халдсан борон бол одоо түрүү мгнээ хурдлуулсан. Монгол улсын мандаа яаж уран дархан дондгийн оюун бэлэг агсны одоо гарын шавнаа. За аргагүй л одоо мандаа уяачин одоо энтэй аргагүй сайн уяац залуу л да. Монгол улсын алдарт яаж Ганбаатарын буян дөгдөх. За ингээ мандаа багш нь бол одоо ер нь нөгөө ямар хүү төрүүлснэ их хурмын дараарэ гэдэг шиг одоо мандаа багш нь одоо тэнгэрээс харж байгаа. Үнэхээр бол одоо энэ цаг хурдан урсуулгын мөртэй гайхалтай сайн үеж хурдлуулж байгаа залуу бол одоо Ганбаатарын буян дөгдөх. За мөн одоо 2 өрөөний ард тал дээр өмнө аймгийн зохицын сумын аймгийн алдарт яаж төмөр тоогийн Батмөктийн алдар руу байгаа. Дэмжиг зоодлын эрдэнэ болгон уяа соёлын руу яригдуулсан хулуурын одоо дархан цэвэлцээр байгаа. Жаахан одоо хайж уухан болсон байна. Өнгөн дээр нь бол одоо Ховсмөр аймгийн баян далсмын аймгийн алдарт яаж Батнасангийн нэмзрэнгийн хурдан дангар зээл дүрээ гараад ирсэн. Дүүрэн сайхан оолтой мордсон бүтэн хөлсөн гарсан байгаа. Хүүхэд нь одоо явирахад за ер нь ухсыгээ дөдөлж байгаа өрөө байна. Хурдан байгаа өрөө байна. Өнөөдрийн хөлсөнгөл наадам дангар зээлийг бас одоо хайргаас бол одоо буйраар нь бол одоо хасахгүй юм байна. Аргагүй одоо буйртай хатуу гэдгийг одоо батлах нь яах нь одоо бүгдээрээ хэдхэн мөчийн дараа харна. За зэр дүрээ бол одоо Монгол улсын авраг малчин аймгийн алдарт яаж Лувсан Жинцэн Батнасангой өөрийнх нь одоо онгон атуу Батнасангой бол Угтан бол одоо Дундгой аймгийн Туус сумын уугуул юм одоо хүн юм байгаа юм. Дундгой аймгийн Цагаан дэлгэр сумын уугуул за мөн одоо Ховсмөр аймгийн Баян далсум Шилийн хотоор нутагтай мянган атуутай ийм одоо сайхан буурлуу яаж юм бэ? За Монгол хүний уугуул хөдөлмөр боллого мал маллах одоо эрдэм мухаа мөн дээрээс нь одоо морь уях эрдэм мухаанд одоо өөрөн болоод одоо хүүхдээ сайхан зургасан ийм одоо буурлуу яаж өнөөдөр дангар зээл дүрэн одоо үзүүрийн тасарсан 6 үрээний ард тал дээр байгаа. За өнгөн дөрөн бол одоо Дорногов аймгийн Мандасмын аймгийн алдарт яаж Доржуугийн ашиутын хурдан бороо ам хүзэн дээр Дорногов аймгийн замын хүйсмийн яаж Сүхбаатарын Амбаатын хурдан харуулаа Сүхбаатар аймгийн халдсан сумын хурдан атуу. За 3 дээр бол одоо замын хүйдийн Лавгагийн амарснагийн хурдан харалцсан үрээ гараад ирсэн байгаа. Дангар зээл толоо дээр юм аа. За төрийн хөрсөнгөл наатан түрүү өмнө дурдлаа говийн төсний хурдан мөрдийн уралдаанд өнгөрсөн жил ам хүзэн дурдласан юм одоо хурдан атуу. За энэ бол одоо Монгол улсын авраг малчин Лувсан Жинцэн Батнасангой өөрийнх нь одоо онгон атуу түүний хөө Батнасангийн нэмзрэнгийн хурдан дангар зээл дүрээ өнөөдрийн хөрсөнгөл наатмын хурдан шүтэн төсний мөрдийн уралдааны 6 үрээний ард тал дээр толоо дээр одоо гараад ирсэн үшиж байгааг үзэгчтэй авахын харж байна. За төрийн түмэн нөх одоо яаж чуухан одоо хөдөлгөөн яаж одоо уралдаад үзүүрийнхээ эдэн үрээн дээр залгадыг одоо бүгдээрээ одоо сайхан хамтдаа харъя. За 6 дээр бол одоо өнгөрсөн жилийн говийн төсний хурдан мөрдийн уралдааны түрүү магна Монгол улсын алдарт яаж наран засгийн амгалангийн дээр байгаа 5 үрэн тасарлаа. Дөржрийн бэр цагны хурдан халдсан үрэ айргийн давдар гараад ирсэн бол Батөлцийн мөнх чулууны хурдан борлог үрэ дээр хамгийн заалтаар нь байна. За ахаад одоо Монгол улсын алдарт яаж наран засгийн амгалангийн хурдан зэр дүрээ бол одоо нэг үлдмээр болоод эргээд үзүүрийнхэн 5 үрэн дээр залгалаа. Гарсан цагаас эхэлж одоо сайхан дархан дурлсан байгаа. За өнгөн дөрөн бол Дорногов аймгийн Мандаг сумын аймгийн алдарт яаж Дөржуугийн ашиутын хурдан бороо хашуут үеж бол одоо өмнө аймгийн цогцын сумын зохион байгуулагчсан говийн бүс одоо хурдан халдсан дагаа холдруулсан өнгөрсөн жил говийн бүсэд одоо дөндсөн дайрагд болсон. За аргагүй одоо сайн уяачаа. За үзүүрийн 6 үрээж одоо ер нь замтайхан хөдөлж явах чинь вэ. Тоосон нөрөөтэйгэн дараалсан байгаа 14 км одоо бараг явсан баг. Эндээс бол одоо километр гарантайхан яваад одоо үзүүрийн үрээнүүд одоо барайнд орох юм байна юм. За наадад нь одоо Дорногов аймгийн Мандас сумын аймгийн алдарт яаж Доржуугийн хашуутын хурдан бороо. Цаадад нь өмнө аймгийн Цогцын сумын аймгийн алдарт яаж наран засгийн алдар жаргалын хөөж хурлуулж байгаа. Монгол улсын алдарт яаж амгалангийн хурдан зэрдрээ одоо гараад ирсэн байгаа. За бор үрээний буруудлаар нэг одоо залгаж цуузаа холбож үзээд бор үрээ одоо зэрэгхэн одоо ажиллаа. За бор үрээч бол одоо ер нь хурдан байгаа үрээ байна да. Ам хүзүүний зэр дүрээ бол ер нь морин нойлуулах тун дургуухан байгаа үрээ байгаа юм. За 3 дээр бол одоо Дорногов аймгийн Улаанбаатар сумын Доржрын мэр сайхны хурдан халдсан үрээ гараад ирсэн бол Дорногов аймгийн замын үсэм яаж Савгагийн амарснагийн хурдан хар халдсан үрээ хайргийн дөрөвдөр цаад талд нь хайргийн давдар Дорногов аймгийн замын үсэм яаж Сүхбаатарын Амбаатын хурдан харуу гарч ирсэн бол Дорногов аймгийн Эрдэнэ сумын яаж Батөлцийн мөнх чулууны хурдан борлог үрээ 6 дээр гарч ирсэн. Дорноговын 4 үрээг одоо үзэгчтэй авахнд харуулдаг байгаа. Дорноговын одоо 4 үрээнийх нь өнгөн дээр өмнө говийн зэр дээр байгаа арын 4 үрээ ахиж одоо задарж аваачаад үзүүрийн үрээнүүд дээр нийлүүлээ. За зэр дэрийг одоо үзэгчтэй авахын хараарай. Хулмайгаад одоо ахаад байгаа шүү. За ингээд моринд одоо ноёлуулахгүй одоо ер нь ямагт манлайлахын одоо хурдан дөрцөн юм шиг энэ зэр дээр одоо аргагүй сайхан одоо хурдан дүмнэх байна. Энэ сайхан хурдан хүлгээс олонний хил мацгаад усах болтугай. Монгол улсын алдарт яаж наран засгийн амгалангийн хурдан зэр дэрийг түүний дөрсөндөө алдар жаргал одоо ууж уртуулдаг. Өмнө аймгийн Цогцын сумын аймгийн алдарт яаж наран засгийн алдар жаргал одоо аргагүй бас наадмын нэнгэрт бол одоо одоохон сайхан наадаг. Ойсон хурдан урт хүлэг мөрдөнд одоо хаа газрын наадманд одоо хайрыг дөрүүлдэг. Ийм одоо залуухан сайхан яаж өнөөдөр одоо хурдан зэр дээр Дорногов аймаг зохион байгуулагч говийн хурдан мөрдийн уралдааны шүтлэнгийн уралдааны ам үзүүнээр гараад ирсэн бол Дорногов аймгийн Улаанбаатар сумын Доржрын мэр сайхны хурдан халдсан үрээ хайргийн 3 дээр за өнгөн дээр Дорногов аймгийн
аймгийн Мандасмын аймгийн алдарт яаж Дорж үеийн хашаатын хурдан бороо одоо 2 үүдэн хомор ирээдээ захан өтлөөд байгаа. За 4 өдөр Дорн аймгийн замын үүсэм юу Лавгагийн амарсан агийн хурдан хар халдан үрээ гараад ирсэн замын үүдийн бүсийн уралдаан ам үүсэнсэн. За мөн одоо Дорн аймгийн замын үүсэм юу Сүхбаатарын Баатарын хурдан замбраагүй хар гэдэг үрээ тэр цааталт нь байгаа та. За ер нь одоо нэг явахаа хүрх юм бол одоо замбраагүй явдаг үрээ байлаа да. За ингээ төрийн хөрцөнгөл наатан өнгөрсөн жил түрүү магнад урдалсан Говьсүмбэр аймгийн Баян Далсмын аймгийн алдарт яаж Батнасангийн нэмзрэнгийн хурдан Дангар зэр дөрөө бол одоо долоо дээр хэвээрээ. За сайхан зэр дөрөө одоо мэдээж одоо мярлагдуухан тамиртайхан талдаа байгаа үрээ байна. Улсын их хөрцөнгөл наатмын өмнөх сунгаанууд одоо ер нь тун хурдан байсан үрээ байна. Төрийн хөрцөнгөл наатан очиж одоо тархин захан уралдаж байгаад 50-ын багцаагаар урдалсан байгаа. За зэр дөрөөж одоо хүүхдэн наагур хөндийнхэн салгаж аваад хачин зөв унж байна да. Хийд хөгжим тоглоход номон татлах хэрэгтэй гэдэг шиг хурдан мөрийг сайн үйж хурдлуулахад гарцаа байхгүй сайн хурдан мөр уралдаан зүгүүд хэрэгтэй. За амин эрдэнэ гэдэг энэ одоо хүү аргагүй одоо сайн унж байна. Аргагүй зөв унлаа да. Зэр дүрийг одоо 6 хүрээний ард дээр одоо дарсаар байгаад одоо нэлээд хөндийнхэн салгаж аваад ам үзүүр оруулж ирлээ. За ингээ Батнасангийн нэмзрэнгийн хурдан зэр дээр ам үзүүн дээр Дорж үеийн хашаатын хурдан бороо хөдөлчлөө. За тэр бороо өнөөдрийн наадам ер нь одоо дөрвөн өлтөө амтэн төгөж уралдаагааргүй хурдан байгаа болоо та. Төрийн хөрцөнгөл наадам дөрүүлээ говийн бүсийн хурдан бэртийн уралдаан ам үзүүнд уралдаасан Батнасангийн нэмзрэнгийн хурдан бороо боржин тооны уралдаалаасаа ирсэн ингээ говийн нутгийн тэнгэр ам үзүүн дээр захан гараад ирсэн байгаа. За мөн одоо Дорн аймгийн замын үүд сумын уяаж Амарснагийн хурдан харуур айргийн урагтаар Өмнө аймгийн зөвцөн сумын Монгол улсын алдарт уяаж Наран цэцгийн амгалангийн хурдан зэр дээр айргийн дөрөв дээр байгаа хар халдсан гэрээ ам үзүүр орж ирлээ. Амгалангийн зэр дээр ам ангатал татаатай л одоо аксраад байгаа. За зэр дөрийг бол өнөөдрийн наадамд ямар ч сан одоо айргаас асахгүй энэ гурван үрээнийг жохом одоо айлхан далдан тусгано. За бороо бол одоо нэгэн тол дөрүүлсэн. Дорж үеийн хашаатын хурдан бороо төрүүлсэн. За ингээд ам хүзэн Дорн аймгийн замын үүд сумын Лавгагийн Амарснагийн хурдан харуур одоо хурдан орж ирлээ. Айргийн урд Өмнө аймгийн Цогцын сумын Монгол улсын Наран цэцгийн амгалангийн хурдан зэр дөрөө айргийн дөрөв өнгөрсөн жилийн төрийн наадмын дөрөв Говьсүмбэр аймгийн Баян Далсмын аймгийн алдарт яаж Батнасангийн нэмзрэнгийн зэр дөрөө айргийн дав Дорн аймгийн Эрдэнэ сумын Мөнх чулууны бороо. За 6-ад бол одоо замын үүдийн Хамбаагийн хурдан харуур урдалчлаа. Сүхбаатарын Баатарын хурдан харуур бол одоо 6-ад урдалчих шиг боллоо. За 7 чухам одоо ямар үрээр авчирдаа. За 8-9 10 үрээнүүд одоо тун бөөнд өгөх юм аа. 70 номертой мөрцөө Өрөн аймгийн Баян Голсмын аймгийн алдарт яаж Томашрын болтын хурдан зэр дөрөө байна. 202 номертой мөрдсөн ахиад одоо захан хэрвээ бол Дорн аймгийн Улаанбаатар сумын Харгуугийн Баатаруугийн хурдан алдарыг Монгол улсын мандаа Түмэн дэрийн их хоёр үйж урдлуулж байгаа. Дорн аймгийн ихэд сумын Ган сайхны намын зулын хурдан хонгороо 9-д урдлаа. За мөнгөтэй тодмонтагийн уяаны сайхан хэрвээ одоо ороо явчих шиг боллоо. Амар төвшингийн хурдан хэр уурлаарэ мэдэн дээгүүрхэн орлоо. Ган нөмрийн дэсцгийн хурдан шаргурээ одоо 10 милион гаргаад ороо явчих шиг боллоо. Өмнө говийн зөвцгийн төмөр тоогийн батмгийн хурдан алдараа тарлаатаага 10 милион лавхан орж ирээд одоо 20 төгөөлөд ороо явчих байгаа болоо да. За цагаан зэжнэтэй хонгороо бол одоо энэ Мөнхрүүгийн хурдан хонгороо Цэрэн дижил манлагийн Мөнхрүүгийн хурдан хонгороо одоо мэдэн дээгүүрхэн ороо явчих шиг боллоо. За ийхүү Дорн аймаг зохион байгуулагдаж буй говийн бүсийн хурдан бэртийн уралдааны хурдан шүтлэн насны мэртийн уралдаан өргөн дэлгэр сайхан зохион байгуулагдаж барайнд орлоо. За би Өмнө аймгийн Цогцын сумын аймгийн алдарт яаж Наран цэцгийн алдар жаргалаа. Зэр дөрөө маань миний төрсөх Наран цэцгийн амгалан ахын маань үрээ байгаамаа гэд зэр дөрөө маань мөнхөр хурдан гэдэг юм аталж энэ жил говийнхаа бүсийн наадамд айргийн гороор давхлаа. Энэ жилийн одоо хэд сая яаж? Энэ жилийн 2 дахь даггуурыгаараа энэ жил төрийнхөө наадамд мордоо тань 2 дахь даггуурыгаараа энэ дэрч харигдлаа. Урдум нь яаж төгчөөс үрээ? Энэ надны өнгөрсөн жил говийнхаа бүс төрүүлээд том жижиг 3 наадамд айрагдсан. Надны дээр уралцсан энэ жил 2 уралдлаа. Таа хоёроо ушаад ирэх. За би Говьсүмбэр аймгийн Баян Далсмын ариат малчаа Батнасан гэдэг хүн байна. Өрөөний удам өгшөд урдумны хамтлагаас нас хэрэг гэрээ. Миний энэ хүрүүрээ нодны улсын төрөө дунд говийн бүсийн ам үзөө. Тэгээ яг манай өөрөө унгаад уу да манай энэ хүрүүрээ. Эцэг тал нь яа? Эцэг тал нь болохоор юу юм? Би нэг бороод цоохор адрах хүнээс авсан. Тэр цоохор сэргэлэн чигийг адрах та эцэг. Эх нь болохоор манай өөрөө унгаад адрах байгаа. Энэ жилийн одоо хэд вэ? Энэ жилийн 2 дахь уяа. Улсын наадамд очиад 30 эдэр орж ирээ. Тэгээд энэ 2 дахь уяагаараа энэ тийж дөрүүлж байна. Энэ наадамд одоо эцэг мөр дээр яаж вэ? Энэ наадамд 4 адуутай ирсэн. Адраг 8лаад, соёолон морь 7лаад, хязаал дүүрээ 6алчих шивдээ. За би Дорн аймгийн Манд сумын ариат аймгийн алдарт байж Дорж үеийн хашуут гэж юм байна. Борооны удам өгшөд урдум. За шүтлэн бороо маань Танзан арвжаа 215 жилд хол төрүүлж намайгаа баярлууллаа. За борооны маань эцэг тал нь бол миний өөрийн
унан адуу бор азар байдаг. Их талнууд бол одоо самдам адуу гэж манай нутгийн хөл самдан нэртэй тийм мундаг уяач байсан хүний удам өгчлийн бий болгосон адууны удам өгчлийн ихтэй ийм өрөө байгаамаа. Бороо шүтлэн бороо. Урд өмнө нь ер нь битүүрээ дээ. Энэ жилийн хамгийн анхныхаа уралдааныг л бүсийн уралдаанд оролдоод төрүүлж байна да. За энэхүү шүтлэн насны мөрдийн уралдаанд төрүүлж харагдсан хурдан хөлбөдийн алдар цолыг дууд шагналыг гартуулан өгж баяр хүргэж байна. Түрүү мөнгөний хурдсан Дорнов аймгийн Мандас сумын ангин алдарт яаж Дорж үеийн хашиотын хурдан бороо нэвэ шагнал ээг Дорнов аймгаас сонгогдсон улсын хурлын эрхэм гишүүн Дорнов аймгийн Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дэргүүн бор хүүгийн дэлгэр сайхан гартуулан өгж баяр хүргэж байна. За ам хүзүүн Дорнов аймгийн замын өөдсөм яаж Савгагийн амарсан нагийн хурдан хар халдсан гэрээ болоод хурдаллаа. Хинтээ аймгийн дадлал сумын Батхүүгийн адууны эцэгтэй Дорнов аймгийн замын өөдсөмийн Баяр Жаргалын адууны ихтэй хурдан хар халдсан гэрээ өнөө жил одоо 3 уралдаж 3 ам хүзүүн хурдаллаа. Аяргийн 3 тул одоо Өмнөв аймгийн Цогцын сумын Монгол улсын алдарт байж Наран цэцгийн амгалангийн хурдан зээрдрээ өнгөрсөн жил говийн бүсэд төрүүлсэн. За өнгөрсөн жил төр төрүүлээ говийн бүсийн хурдан бэрдийн уралдаанд ам хүзүүн хурдалсан Говьсүмбэр аймгийн Баяндал сумын аймгийн алдарт байж Батнасангийн нэмтрэнгийн хурдан Дангар зээрдрээ аяргийн дээр хурдаллаа. Батнасангийн нэмтрэнгээ залуухан сайхан гуяж аавынхаа хамтаар одоо унган зээрдрээгээ зодлуулж байгааг үзэгчтэй харж байна. За аяргийн давд бол одоо Дорнов аймгийн Эрдэнэ сумын Батөлцийн мөх чулууны хурдан бороо тус хурдаллаа. За энэ хөрхөм үзэгчтэй авахын төмний студийн уран бүтээлч хамт олон Дорнов аймгийн сайн шин цумнаа зохион байгуулагдаж говийн дөгшин утагт Дулдуутын дандан арвжаагийн мэлмэгээсний 215 жилийн засгийн газрын говийн бүсийн хурдан бэрдийн уралдааны 1-р эсгийн бүрэн ихээр төлөвлөлөө. Маргааш өдрийн 15 цагаас 2-р эсгийг нь бүлээн авч үзээрэй. Бидний эх орон бидний гэр бүл. Эх орон телевиз.